Аа, санийх бол шинээр гарч иж буй одын соло тоглолт. Аа, тийм. Амар бас тоглоод байдаг нас тий. Тэрөөсөө юу орж ирэх вэ? Санийх жоон тийм Монгол аймагтай шиг. Санийх ямар аян бэ? Ямар ч аян шиг. Зөв юм уу? Зүр кортод юм уу тий? Зүгээр л яг энэ яг эхний хэсэг нь яг нэг Монгол маягийн. Аа, чи өөрөө зөвсөн юм уу? Яг сая л зүгээр ингээл хороогоор зөв тоглож байгаа л. Ячлаа л та. Тэгвэл батар чи нь юу л та хоёр чи ойла айд хүч амтлагтай юм лөө. Ох шаха. Тийм мөрөөдөлтэй байсан юм шиг. Аа тийм. Хамтлаг нь биш мөрөөдөл нь байсан. Сайн тийм ээ. Тэрийг бодохоор бас л. Тийм. Гэтэ одоо ихтэл ингээд бэлгээгийн гитар байж штэ. Андин гэрт. Тийм. За тэгвэл бас жаавах нь гитар штэ бас өв уламжлал. Аа. Саяны аяг өв уламжлал гэдэг мэдлээ. Аа. Өв уламжлал. За сайн мэнд сонсогчдоо. Оны анхны дугаар. Өнөөгийн манай зочноор ноён Батбэлэг ирсэн байна. Шинэ үеийн подкастын зарламаасан эцэг. Аа ши. Ээ шинэ үе. А тэгж байгаа те. Шинэ давлгаа. Тэгвэл юу өмнө нь бас бичдэг байсан гэж хэлээ те. А яг нэг хэдэн он хэлээ. А подкастын юу юу Монгол баг хамгийн анхных нь хөлбөр ч юм уу. Тэгээ одоо подкаст гэхэр чинь энэ чинь зөв ярилцлагын нэвтрүүлэг шүү дээ те. Хүмүүс FM яриа л гэсэн үг шүү дээ. Тий яриа шүү дээ. Тэр тэгж хэлж бол тэр үед одоо FM-ээр сонсдог байсан. Тэрнээс өмнө одоо юу гэдэг нэгнийхээ гэрт нь очиж сонсдог байсан ч гэдэг юм те. Ярьж байгаа л. Тэр радиогоор орц морцон сонсдог ч юм уу. Яриа л юм шүү те. Тэгэхээр бас яг аа бүр орцон дөө. Тийм зүгээр жирийн энэ бол одоо ингээд галт хориол суугаад ярьж байгаа та юм бас адилхан шүү дээ. Гэрхрээл гэж шах. Яа бис эргэрсэн үү гэж. Бид нэр пив ууж байгаа. Аа тэгээш. Гэтэ одоо ч бас пив зүгээр болсон л та тийм. Анти одоо зүгээр шүү дээ. Гүндлээ ах нэрээ бас сайхан гिचгдсэн шүү дээ. Гүндлээ ах гэдэг нэг тийм трол сонио юм байлээ. Айгуу сонио. Зүгээр л оршиж байгаа шүү дээ. Манай Тэр хүн зүгээр ингээд байгаагаараа зүгээр ингээд манитиг алиллаад ингээд яасаа тоолоод байгаа юм бэ? Зүгээр лайв хийгээл тий ер нь айгүй тийм гоё. Сонирхолтой юм. Өөдрөг үзэлтэй амьдраа шаа тий. Нэг тийм гэрэл гээгээ төвөөд байгаа шиг нэг талаар гэж байгаа юм. Тэр ер нь зургатаар гарах болгондоо л нэг тийм нэг л яг комеди шиг шагаад байт юм. Та нар саналхгүй үхчих тий. Гүндлэх нөгөө намыг мэднэ штэ. Ар түмнээ хайрлын нам. Тийм үүтэй намын дараа штэ. Ар түмнээ хайрлын намын дараа штэ. Гүндлэх ч. Зөө зөө зөө. Би нэг хайраар бэлхэж штэ тэр хүн те. Тийм. Тэ. Ста. Сонирхолтой юм л те. Тэр сүйд яг би үзээгүй л те. Тэр сүйд яг өөлж мөлөөдсөн гэстэ. Тэгсэн штэ. Аа тэр чинь нөгөө нэг тийм карантин гадаад гаццсан байжгаад Монголд ирээд тэгээд юу бас ер нь гадаадд гацах хэцүү байгаа штеп гэж байна тийм. Тэгэлэг тэр юугаа бас нөгөө нэг Монголд ирээд ингээд нөгөө юунд яс бодлт ингээд 20-нд мэддэг штеп тийм. Тэнд байхдаа лайв хийсэн л тийм. Тэгээд англи хэлж заасан дараа ер нь заасан гэдэг. Тийм ер нь бол үр бүтээлтэй юм. Яг хоо тэгэл хүний эмоцтой өөрийнхөө эмоциг гаргаж байгаа байхгүй тийм. Ингээд болохгүй штеп тийм. Хүмүүсийг ингээд их орнлогоо ирүүлэхгүй одоо ингэж болохгүй гэж тэр үнэхээр гомдсон нэг тийм бүр ингээд тэгтээ яг бас ингээд яг уу бас тэгтээ ингээд юу байна гээл те нэг тиймэрхүү үл юу тэрийг яг аа жоохон жоок болгоцсон л таа. Тийм тэгтээ яг ингээд зүгээр ингээд амар сайн бодоод үцхээр тэгтээ гүндлэх амар тийм нэг юу бүтээлж байгаа байхгүй ягаа тэгэхээр одоо шинэ гүндлэх ч одоо Z generation ч юм уу те тэгээ яг 2021-тэй хүмүүс сайн амар сайн хурсан. Тэрнээс доошо хүмүүс ч гэсэн би сайн амар нэлээд хурсан гэж бодож байгаа байхгүй юу? Гүн далайг саяныхаа тэр одоо болж байгаа. Тийм мем болж байгаа. Тэнгүүтээ давхар пивнийхэн тэнгүүд яг үний хэлэхэд одоо яг ингээд насны бүлгээр нарах юм бол тэр насны бүлгээс доош хүмүүс чинь ер нь бол хамгийн ус төрт идэхгүй буюу ерөөсө сонирхдаггүй бүлгээ байхгүй юу? Тэнгүүд ер нь тэр бүлэгт одоо ер нь бол яг ирээдүйн гол шкалын гол юмд бол Улс төрчнөр хүрх гэж амар зовдсон шүү дээ. Тэнгүүд яг гүндалаа хол зүгээр яг үнийг хэлэхэд зүгээр нэг уцтайгаа тэгээл интернетээ тэр хүмүүс somehow хүрээд байгаа байхгүй тийм. Тэгэхээр ингээд хараа ингээд наанаас ингээд бас ингээд амар joke шиг харагдж байгаа боловч нөгөө талаас нь яг нэг fucking
Z generation-ыг мэдэрсэн дараагийн улс төрчих шаажиж болно шүү дээ. Гэхдээ яг хүмүүс анхгүй л хэлдэг шах. Тэ. Надад зүгээр сайн тэгэж тэг яхаа өрсөлдөөл тэгэл яаж л танигдан тэ. Тэгэд яг хоо ер нь анхаарлын татчихж байгаа байхгүй юу? Ямар нэгэн байдлаар тэ тэгэнгүүтээ яг хоо одоо юу гэм бүр одоо ингээл яг улсыг удирдах явахын чаашаа юм. Гэхдээ ер нь бол улс төрд ороход бол танигдах гэж ядж байгаа гарууд яажад бол зүгээр танигдсан байхгүй юу? Тий, ийсе танигдсан шүү дээ. Одоо од юм шүү дээ. Гэхдээ та нар бодохгүй яг хаан чараад мэдсэн шүү. Ер нь яг нэг сонгуульд ч юм уу ямар нэг юм өрсөлдсөн ч гэсэн ялахгүй маа гэхэд амар одоо шавар хааж маа нөлөөтэй байж чадах байхгүй юу? Тэгвэл санал хуваадаг ч юм уу те. Тэнгүүдээ сая та нар нэг юу сая 6 сарын 26-ны сонгуульд ч гүн далаа тойрогтой хоёр хүн сонгохдох байсан чи 3-т орсон шүү дээ. Тийм үү? Тийм 3-т орсон. Гэхдээ тэнгүүдээ хамгийн гол нь нөхөр чи нөө карантин дэсэн болохоор ерөөсөө сурчлага дээр хийгээг байхгүй. Тэгээд дан лайв араа л яваад байсан. Тэгсэн мөртлөө ингээд сая баг сонгохдоч шүү дээ. Улсын хурлын сонгуульд. Тийм. Бараг 19 мянган санал авлуу да. Нилээ өндөр санал авсан болгоё те. Их хурлын танхимд ингээд пив уугаал гэж. Тэгээ дээ юм бол сурчлагын зардалгүйгээр нэг тийм чиглүүлж явуудаг юм гээд. Тийм тийм тийш тээ. Ер нь бол үнэгүй маркетинг хийчихэж байгаа байхгүй. Тийм ер нь бол нэг тийм. Үнэгүй маркетинг хийчихэж байгаа. Аа зөв яах вэ нэг жоохон пи уугаал, дар суугаал. Тийм ер нь яг дүүнэртээ нэг жоохон тэр одоо нэг тэг. Алкохолны тийм гоё соёл боловсралыг бас нэг заасан шиг ээ, тэ. Аа. Ингээд айгүй гоё. Ингээд хүмүүсийг бас гизэгдээ, тэ. Тэр үед ч бас юмгүй байсан шүү дээ. Тийм. Тэ, тэ. Яаж яхад хүмүүс тэр үед нь ингээд уудаг байхгүй юу өдөргээ. Бүгэн тийм бүр нэг данчтай трол байгаа шүү дээ. Би яг тэр нь бол амар. Тийм, тийм. Айгүй. Амар funny, тэ. Тийм. Тэр утгаар нь бол би яг хүндэлдэг юм уу яг би нөгөө комеди дээр ч гэсэн тэгж ярьсан л та. Ингээд би хичнээн лаг гоё те ингээд үзүүлбэр хийгээл те. Гоё комеди бэлдсэн ч гэсэн гүндлахын англиар англи хэл зааж байгаа бичлэгийг бол яг тэрний нөгөө нэг комедик те value-г нь бол гүцэхгүй. Тэр бол зөөр ингээд god level зөөр гэсэн. Зөөр англи л те өөрөө ч англи language яслэг. Тэгж зааж байгаа байхгүй. Яа, тэр нэрэттэй амар инээдтэй те хамгийн яг миний бодлоор хамгийн инээдтэй болгож байгаа юм нь гүндлах ингээд өөрөө тэрийг яг инээдтэй гэж бодохгүй заагаад байгаа нэг аахгүй юу? Харин тий. Яг ингээд жигтээсээ сэтгэлээсээ ч юм уу. Тэгс чи яг үндэ гүндлах ийм юм байл яг хөө ингээд арт үндэ яг үндэ амар ухаантай те. Тэнгүүтээ альбаар яг ийм трол шахаад ийм трол шахах нь ингээд хүмүүс цаа хүрнэ гингүүтээ мэдэнгүүтээ жүжиглээд байдаг юм байна. Гэхдээ ер нь баг тэр хоёр нь ингээд нэг хүн болчихсон юм шүү. Тэр жүжиглэлт тэгээ жинхэнэ хоёр нь ингээд нэг хүн болоод. Тэгээ уусаа ялгагтахааргүй болцсон. Тэгээл амдирж байгаа зөвөр ёршиж байгаа зөвөр ингээд лайва хийж байгаа. Арт өмнө хайрлын намаа байгуулж байгаа тийм сонголтой. За за энийг энэ яриаг тэгээд хэлүүлээ. Тэгээ гүндлэх ах юм. Тийм ээ. Улам бид нар хүчтэй болгоод байгаа хөөх тэр хүнийг ингээд цааш нь нэрийн дахиж зөөж ингэж ярьснараа тий. Тий, бид нэр ингээл ярианы сэдв болж чадчихлаа шүү дээ. Тий. Аа. За сүүл за тэрийг өөр ярихгүй зөндөө юм байгаа шүү дээ. Тий, тий. Улс төрчнөрөөс гэх юм. За за. Тэрийг асууж болж гэнэ үгүй юу? Нөгөө сая улс орон комисс нөгөө нэг амир тэрийг нэг юм яасан шүү дээ. Аа. Хас гэдсэн шүү дээ тий. Санжин нөгөө нэр улсын барьсан гэдэг. А тий. Icon ер нь бол мэдээгээр яваадсан шүү дээ. Тэгсний эцэст ер нь киноог чи илүүсээ маркетинг хийсэн гэж бодож байна. Тий, яг тэр тий. Сая яг манай галзуурхан кино чинь яг гарахын 2 өдрийн өмнө яг тийм мэдээ гарсан байхгүй нөгөө Улсын онцгой комиссийн өглөөний 30-нд хурлаар 29-нд тохоо хурлаар тэгэнгүүтээ одоо тэр юу бичлэгийг үтцсэн. Яг тэр нь ингээд яасан гуул нь бол анх эдрэгийн юун дээр YouTube сувг дээр нь тавигдсан. 20 хэдэн төлөө 25 6 төлөө дээ. 7-нд ч үлээ. Тэгээд яг тэр дунд бол манай Сантигийн тэр одоо нэг мамбо хийж байгаа те. Мамбо гэдэг одоо нэвтрүүлэг хөтэлдэг гэсэн шүү дээ. Хүмүүс рүү тоглолт залгадаг. Тэгээд наан мэдээлэл нь асууж хагаад одоо сайн найз нь те. Тэр нөгөө модел Дори гэдэг оо охны оо бүсгүйгийн те найзруу нь ярьж байгаа байхгүй тэнгүүтээ яг мэдээлэл нь аваад 7 өдрийн өмнө оо нэг лагер дээр гэр бүлэрээ уулцсан гэдгийг нь мэдээд тэнгүүтээ тэрэн дээр нь тоглолт хийж байгаа байхгүй оо ингэ та нар 7 өдрийн өмнө уулцсан хавталт орсон байна аа тэргээ те хавтал гэдэг үгэн дээр нь тоглоод
Одоо та нар одоо жишээ нь бэлгэвчгүй хавтдгүй үсттэй энэ гэдэг тийм. Би тэрийг үтсэн үтсэн. Тийм. Тэгээд ер нь бол ингээд эхэндээ яг улсын онцгой комиссаас ярьж ин тэр байна гэж зохиомжл нэр хилээд ингээд явж яснаа сүүл рүүгээ яалчгүй ингээд одоо тийм тоглоом гэдгийгээд бүр сүулдэ мэдэгдээд тийм. Тэгээ за ингээд уучлаарай тийм. Ингээд та маска зүгээрээ ингээд анхааруулах үтнээс иймэрхүү юу хийсэн шүү гэдээ яг араас нь ингээд цайруулж байгаа. Тэгэж яг тоглосныхаа дараа. Тэгсэн байхгүй. Тэгсэн чинь яг яалчгүй одоо ийм юугаар тоглож болохгүй гэл тийм юун дээр 11 цагийнхаа мэдэн дээр хэлсэн байсан л та. Тэгээд тэр нь бол яг тэр өдрөө Facebook одоо Instagram гэдэг YouTube гэдэг төр бол амар яваад Twitter мэт төр ч гэсэн ингээд тэгээд ерөөсөө ковидтэй тэмцэхгүй байж комедигийнхэнтэй тэмцэн гэл одоо бүр юу болоо тээ. Яг тэр юу усын онцгой комиссийн зүг рүү яг хүмүүсийн бас дургуутлал амар яг илэрсэн л тээ тэрнээс болж. Тийм. Гэхдээ бид нар бол уучлалтгүйсэн тэгээд ер нь бол бас болохгүй шүү дээ. Улсын юмний нэрийг барьж одоо яа н тоглоно гэдэгтэй. Яг гоо. Гэхдээ дараа нь бол тоглоом гэдгийг хэлсэн л дээ. Яг жигнэсээ тэр чигт нь хуураад тэр үнийг айлгаад үлдээгээгүй. Аа тоглоом гэдгийг хэлсэн. Тэгээд ингээд найз нэгсэн ингээд санти мамбо гэдэг юм жанр байгаамаа тий. Гэдгээ бас тайлбарлсан. Тэгэл яг гоо тэр бол ялчгүй л манай кинонд бас нөлөөсөн л гэж хэлж байна. Тий. Уусаа сэдвэн ч гэсэн улсын онцгой комистэй одоо юу тусгаарлагдал тийм сэтгвтэй кино байгаа. Ер нь халуун сэтгвтэй л кино эсэл та. Тийм. Амар тийм ойрхон санагдчихсэн шүү дээ. Яг ингээ үтсэн чинь. Яг тийм бид нар чи уусаа бүгд яг жигнэсээ бас контент байгаа юм чи тийм. Тийм. Тэгэл яг ингээл кино гэд яг амар ойрхон байсан. Тийм аа. Сая ямар их урт юм ярьж байгаа гэж. Уу яг тэгэл. Бүх процесс энэ яг юусэн нэг бичлэгэн дээр ингээ тайлбарлаад үлдээчихэ гэж байна. Дараа нь хэрэг болж магадгүй. Уу яг би харин чамаас харин яг ингээ асууж болж гэнэ үү? А тий. Чи яг явах асуулах гэж болж шээ. Яг авах зүгээр. Санийхыг бол надад нэг хасгааргүй санагдаж байна. Тий. Тэр нь жоохон official тайлбар өглөө гэж авахгүй. Тий, official ер нь аюу сайхан дундыг өрсөл тайлбар. За түүлийг тэр бол яаж ч үнэ. За түүлийг энэ хэсгийг хас гэж авахгүй. Яг хасхгүй юу? За за хасхгүй. Та нар ер нь өөр юу хасхгүй. Аа нэг бид нар ер нь юм нэг хасдаггүй шүү. Нэг хасдаггүй юм бол зүгээр хасх нэмхий бэлгээл мэдтэй. Зүг зүг. Мань яг сонсчоод ингээд жохон эвгүй удаан awkward pause маас энэ жохон богинсаж байна шүү дээ. Аа тэр бол байх шээ. Жохон float-о болох гээд тэгэхгүй хаа ингэ чимээгүй яг үстэй. Тийм. Яг одоо ашиглах гэдэг. Эсвэл ингээд нэг юм ярьс чинь нөгөө хоёр ингээд чив чимээгүй гэдэг чинь тийм. Тэнгүүд нь ярьсан юм итэр чигт хасчихсан шээ. Би яг нөгөө нэг юм ярианы галыг ингээд нэг юм үрдэж байгаа юм шиг тийм ингээд тал талаас ингээд гал нэмэл тийм. Яг тийм юм шиг санагдаад байна шүү дээ. Юу тийм юу нь ярих чи аим. Улаан тийм байв л юм уу? Гоё те. Гэхдээ хаяа тийм байж чаддгүй л те. Ань яг олон тийм бодол нэмэл одоо тэр бодол нь өшөө өөр бодлоодыг ингэж асуулт асуугаалч гэдэг юм уу те. Тийм байдлаа. Илүү сонирхолтой болж байна те. Тийм ээ. Подкаст. Тэр подкаст бол амар ер нь тийм одоо эртний юу байгаа даа байхгүй юу? Ер нь яриа Эхнээсэл байсан уу? Байсан. Хүн яриа хүний ярианаас илүү одоо чинь ном уншаад авах зарим хүмүүс бол ингээл яг ингээл бичгээр нь уншаал те маш мэдээлэл сайн авч чаддаг. А зарим нь бол ийм яг амьд хүний яриа сонсчиж одоо хүний юу одоо ой санамжтанд илүү буудаг ч юм уу те юм сурахад амар байдаг. Тийм байдаг юм байна л да. Тэгээд яг подкаст болохоор яг одоо яг хүний өөрийнх нь амнаас нь те өөрийнх нь дуу хоолоогоор тэр одоо амьсгаа тэр юу гэдэг нь те яг үний ярьж байгаа хутлаа ярьж байгаа одоо юу гэдэг чинь те тэр сэтгэл хөдлөлийн ингэж сонсож яадаг болохоор илүү хүмүүст хүрдэг юм шиг байна. Тэгээд одоо яг хав подкаст энэ төргээл те гоё нэр мэртэй байгаа даа ч гэсэн яг энэ одоо микрофоноор бичээд яг интернетээр цацгыг л тэгэж яг нэрлээд тах шиг байна л та те. Яриаг л хуваалцах юм шүү дээ. Тийм ер нь бол яриа бодол хуваалцах юм тэгээд хүмүүс ч уусан ингэдэж шүү дээ ингээл энэ бол юу юм даа яг энэ хүмүүс ч юм уу те эдгээр аим гоё юм ярьдаг мэрдэг хоорондоо ярьдэн шүү дээ те аим гоё юм ярьдаг хүмүүс шүү дээ тэсэн мөрлөө ингээ бас мэдэх боломжгүй байдаг тийм ингээ гоё юм ярьдаг гэсэн гэл те дээр үе зүгээр ингээл яг баян гарагтаж подкаст гэдэг бас те сайн ер нь аль нэг одоо олон сонсогч нартай гэх юм бол олон арх авчирдаг хүмүүстэй те уугаал сайхан юм яриа л гэж те барыг тийм Тэ яг зүгээр яг ер нь л подкаст бол яг контентын гол талаасаа бусад юмнуудаас нь ялгарч байгаа тал нь юу л гэж санагдаад тийм
арай л нөгөө нэг сетап бахтай тэгээд нөгөө роо гэдэг шиг тэ яг нэг тийм одоо юу гэх юм зүгээр түүх гэх юм уу зүгээр тэгээд тэр нь арай л ингээд хүмүүст ингээд амир ойр өгдөг тийм болохоор их хүмүүс амир сонсдог тэрүүгээр л яг гоё тэгээд би боддод шээ аа тэгээд одоо хүмүүс чи юм юу сонсдог юм тэг ямар нэг юм сонсч яддаг болчиход шүү дээ чи хөвчтэй дуу сонсон кино үзэн тэгэл одоо энэ подкаст сонсон тэ тэгэхээр яг нэг ганцаараа ч юм уу ажилдаг ч юм уу тэ эсвэл одоо ийш тийш машинаар их явдаг зүгээр одоо ингээл юу гэдгэн тэ байн хүнтэй ингэж ярилцдаг ажил биш л бол ингээл хүмүүс юм сонсоол тэ бас их сонсдог болж юм л да тэгэд юу одоо яг үнэхээр сайн бодол санаа тэ яг та юу гэдгийг хүмүүсийг урагш нь ингэж татчих байгаа, хөгжүүлж байгаа тийм одоо санаанууд нь илүү ингээд олон хүнд хүрээд тэ энэ чинь яг нөө хүмүүсийн яг нөө хөгжил гэдэг юм чинь болоод байгаа хөөх тэ хоорондоо ингээд яг нэг санаа нэг вибрашн дээр очиж байгаа хөөхгүй нэг үйлчлэл дээр тэ окей яг бүгдээ тэрэн дээр санал нийлж байна гэдэг чинь нэг юм одоо өнгөөр дуурж байна одоо хөгжмөр бол тэ яг нэг аккорд ингээд зурж яг нэг хөгөн дээр ирж байгаа. Тэгээд яг бодол санаанууд яг бүгд нэг юм хөг юм химнэл дээр ирэнгүүт яг тэр чинь хөгжил гэж нэрлэдэг байгаа юм биш л тэр нь одоо Монгол хөгжил гэдэг утга нь тэгэхээр нөгөө хөгжил гэхээр дандаа нөгөө байшин байшин гэл тэ тэгэж боддог а яг хөгжил нь юунд байдаг вэ гэхээр хүмүүсийн тарих ерөөсөө ингээд нэг ингээд юунд холбогдох нэг үйлдэлд нэг төвшин гэх юм уу тэ одоо чинь энэ хүн болон подкаст хийгээд байгаа нь яг тэр мөн бүгд ингэж ойлгоод олон тарих хоорондоо ингээ холбогдож чинь гэсэн үг байхгүй юу? Одоо бид гурав одоо би ганцаараа юм бодох тоёртой ингээ юм яриад бодох те эн чинь ингээ нэг туршилтанд орж байгаа сте өөр хүмүүсийн талхуугаар дамжаал те тэгэхээр чинь энэ бол бас амар олон тарихны юм үйл ажиллагаа комеди ч гэсэн яг тэг санагддаг шүү дээ тайзан дээр ингээ яг гоё нэг тийм юунд ордог байхгүй юу? Яг инээлгэж авах бүгэд юмнууд яг бэлдсэн юмнууд дараа араасаа ороод өөрөө ч гэсэн бүр улам маяглаж үжилж байгаа юм халаал уу халаал тийм бүр ингээл нэг гарах жирийн үед гарахаагүй юмнууд гараал те нэг тийм яг гоё зонто сагсчд бол нэг зонто ордог гэдэг чтэй те тэрэн шиг яг тийм үед бол яг үзэгчтэйгээ бас яг нэг юм юунд ирсэн байдаг баг ингээд нэг юм тэрийг нэг тайлбарлаж одоо комеди дээр тайлбарлаад авах хэрэггүй яг амар инээдэг те жирийн үед инехгүй байсан хүн тэнд ороод ингээл олон тарихнууд зэрэг ингээд зөв шиг нэг хооронд ангисээр байгаа яг нэг тийм вибрашн үүсгэж байгаа шиг. Манай комедигийн яг заал бас яг тийм одоо тэр санагдчихсэн ингээд. Тийм ээ. Хоосон байхад орж ирэхтэн ч гэсэн яг нэг тийм инээж байгаа амар олон хүмүүсийн инээс олон мянган хүний инээс нь заяа. Олон мянган хүний инээс нь тийм ингээд юу байгаа юм шиг тийм шүн шиг гэх юм уу тийм. Ганц нь энерги. Тийм энерги. Тийм ер нь тэр нь жоохон хоосон өргөйл нэг ингээд дутагтаад байгаа юм шиг. Тийм нэг шингэдэг байха. Би яг энерги шингэдэг гэдэг тал амар бас итгэдэг тийм аа яг ямар нэг ингээд ямар төрлийн хүмүүс нэг газар байнга цугларч ингээд тэр нийт бүлэг хүмүүсийн нийтлэг төлөөлөл нь ямар хуваа гэдэг ч юм уу. Тэгээд хийж байгаа үйл юунаас намаараа тамир тийм энерги юу надад шингэдэг санагдаад байна шүү. Ямар ч гэсэн одоо зүгээр комеди ч гэхгүй юу ямар ч газар орсон нэг тийм ялч өөр энерги байд шүү. Нэг имлгийн энерги нэг өөр дүнгүүтэй нэг юм опера заалны одоо нэг одоо яг нэг тэр vibe гэх юм уу мэдрэл одоо энерги ч юм уу нэг амар тийм сонирхолтой яг тэгээ амар олон юм бас нөлөөлөх юм тий. Яг нэг бүнэр мүнэр бас. Үнээр тэгэл нөгөө агаар тэр нэг агаар үзэмж өнг мөнгө гээл тэр хана маа. Зарим ингээд баарнууд нэг нэвширцэн гэдэг шээ тий. Эхэндээ гоё яжгаад тэгээ тэнцээ нэг амар олон пив асгараад ч юм уу. Тэгээ нэг тий пивний үнэр. Ер нь нэг мяарцсан баар байдаг шээ тий. Тарсан нэг тий хуучирсан нэг мөөгөн цөрцсөн ч юм уу нэг чиглэг. Оо тэ хөгжирсэн ч юм уу гэдэг баг нэг тийм үнэр болсон ч юм шиг тэ. Гэтэ ер нь гисэн мөртлөө бас амар дажгүй гоёроо байгаад байдаг баарнууд байдаг шүү тэ. Байнгын нэг орох болгоно нэг тийм фреш гэх шиг аахгүй. Тэр нөгөө юу бас айгүй чухал юм билээ нөгөө одоо гадаад байр маар төрөөсч ер нь ингээл нэг юм төрөөсийн байр маарч нэг жоохон сонирм байдаг шүү тэ. Тэгэхээр яг хуу ялангуяа гадаад тийм чихтэй газар амьдэрдэг бол гэртээ юм лаа асаах бас айгүй сайн гэж лээ. Мм. Лаа асаха лаа чи ерөөсөн агаарт байгаа юм чигшлийг ингээ хуурайшуулж дий. Ууса гал юм чи. Тэнгүүд тэр мөөгөнцөр одоо гэдэг ч юм уу тоосонцөр тий. Тэр чиглэг энэ юу нут чин одоо тийм байд
муу энерг хоригтлагдах тийм орчныг бүрдүүлчдэг гинэ. Аа. Ямар нэгэн байгалийн гэрэл байдгүй те, дулаан байдгүй тийм газар. Тэгэхээр гэртээ лаа асаавал лаа ч байх юм биш те. Тий, basement-д нөгөө нэг янз янз пари хийдэг болохоор тий, манай нэг менежер ах ус мөхгүй basement-ийн. Аа. Анар гэд. Тэгээ ах болохоор юу а одоо болохоор яг өөр нэг бизнес эрхэлж байгаа л да. Тэгээд аа нөгөө тий. Тэгээд Монголиа. Тэгээд юу яг high low гэ пари хийдэг гэсэн санаж байна. Cool, cool бодхоо энтер байлоо. Тэгээд нэг юм тиймэрхүү хөгжим тоглолтдаг нэг юм залуучуу те. Яг хип хоп юм гоё. Одоо яг тий альтернатив хип хоп ч гэдэг юм уу те. Тэгээд ермүү энтер гэл. Тэр чинь саяхны хүртэлсэн мэт те. А яг basement-д яг яддаг байхгүй те. А тийм яг ингээд орж ирэхэд зөвхөн high low bar-ийн дээр ингээд амар их лаа хасаачдаг гэсэн юм байна. Аа. Basement-д. Аа. Бас цонх болгон дээр нь лаатай. Аа. Тэнгүүд basement чинь өөрөө юм харанхуй газар шүү дээ. Тийм. Тэнгүүд яг тэр bar-ийг нь бас нэг илүү гоё гэрэл гээтэй те. Лаа маатай болохоор нэг юм дулаахан орчин чимшигтэй нэг тийм гоё өгдөм билээ. Аа. Тэгээ тэр нь цаагаар бас тийм утгатай л байсан юм хэрэг. Яг нь одоо жишээ нь хэвчээс нар тусдгуу ийм хөгцөрсөн тийм газар бол ингээд одоо юу гэдгийг одоо сүнстэй байшин байшин гэдэг бол тий. Сүнсэнд одоо тиймэрхүү газар ер нь хорогддог гэх юм. За за юу ч ярьж үгүй. Тийм байна нэ. Гэтэл сүнстэй байшин гэхэл тэр надад юу л амар бодогдсон шүү дээ. Юу одоо нөгөө хүүхдээ хорхоч нүүлгэсэн шүү дээ. Одоо манай зайсан энэ тэнд А за. Тэгээд энэ чич одоо хотхон баярд байгаа шүү дээ. Тий. Оо тэр энергөө. Тий. Одоо тэр чид амин энергтэй газар гэсэн үг шүү дээ одоо. Хөрсөндөө бүр ингэ шингээсэн. Гэтэ мэдхгүй одоо тэгээд. Гэтэхдээ засч масч болдог байлгүй дээ. Энергийн заслууд байдаг шүү дээ. Гэтэ тэр хан нь одоо амин муугаа санагдаж шүү дээ. 10 үед амин муухай юм. Хан нь уу? Тий. Бүр юм новшин юм. Маш олон автобусны жолооч нарын шээс. Шээс байна. Тий. Бас дээрээс нь тийм тий ингээд өмнө нь ягаанаар бутхаас өмнө бүр ингээд амар муухай байсан юм аа. Саарал нэг тийм. Саарал. Тэр хүүхдээ хэдэн онд барьсан юм бол нөө бүрт 50-60 жилийн өмнө үнэд дөрөөж. Йоо, тэгэж штэ. Яг дөнгөж би нүгэд удааг байхад би нөө тэр байрандаа. Тэгэхэд гард бас ирчихээсхгүй. Тэгээд гард дээр ч юм болохоор яг ханыхаа ингээд хажууд. Тий. Тэгээ ингээд цаашаараа нь хардаг тий. Тий. Тэгээ ингээд битэд хардаг байсан штэ. Гэтэл юу гэж нэг Тэгээ жоох муухай л да гэхдээ тэгэл хүмүүс үйждэг хэвээр цагтаа гадаг. Тийм. Тэгэл ялхгүй юм сонирхолтой. Хүүхдүүдээс оргдог байсан баг те. Яг тийм мэдээ их гардаг л байсан да. Тийм. Мэдээ юу? Тийм штэ. Оргсон моргсон гэл. За за. Бас яг тэр үед Улаанбаатар хотыг тэгж амар цайсан гин тийшээ барилга барина гэж төлөвлөгөө хэлсэн баг л да. Тийм. Тэгэл одоо ямар сайн та тэгэл хажууд нь амар яг хүүхдээ өрх хажууд нэг лакшери вилла энэ төр гэл те ямар ясар роял виллаж энэ төр гэж шаа те лакшери виллаж юм те одоо юг тийг яг эргэн тойрон хажууд нь тийм байхад бас яг хөөхтэй тэгэл одоо тэгэл нүүлгээл тэгэл ирээдүйд мартагдана л да тэгэл ер нь цаг хугацааны хэлсэн гэхдээ ер нь одоо хот ер нь яг ямар шуу бөгдөж чинь гэж бодож байна ер нь ямар шуу бөгдөж байгаа санагдаж байна хот тол тэгэл ер нь мухардалд орсон шүү дээ би бол яг энд амьдрал бол үргэлжлэлсээр байна хот хэвээрээ байна Улаанбаатар хот бол тий хэвээрээ байсаар байна бах гэхдээ засах маш их асуудлууд байгаа яг өшөө сайжруулж системийг улам сайжруулж болно болохоор л тоо энэ бол угаасаа айгүй сайн юу газар гэх юм уу тий хүн амьдрахад яг таатай тийм газар юм билээ нүмертэй дөрвөн уулын нүмертэй тэгээ ус ихтэй газар гэж байгаа байхгүй Тэгэл одоо энэ 1500 хүн 1000 хүн ч ус хэрэглээд байгаа даа ус сайтай газар болгоо. Гэтэ ус нь бол энэ байдлаараа бол ингээд удахгүй дуусах тийм юутай болцсон. Төлөвтэй болцсон. Тийм болохоор цаашаага ер нь хотоос бол нүүх ёстой гэж би бол боддог. Тэр шинэ хот байгуулах хот гэх юм уу шинэ амьдралын нэг юм нийтийн амьдралын нэг юм соёлыг шинээр байгуулах тэр нь гэхдээ одоогийнх шиг байгальтай ээлгүй биштэй тэгээ эрчим хүчний хувьд бас юм харат бос гэх юм оо одоо югдгийн ямар нэгэн төвийн систем яг мэдээж төвийн систем бол байсаар өн гэхдээ бас нэг юм арай ухаалаг шийдлүүд рүү орох хэвээр тэгээ төвдөөч ачааллгүй өөрсдөө ч гэсэн
эрчим хүч үйлдвэрлэх боломжтой шүү дээ. Нар салхины. Тий. Одоо хови гэр бүлийн хэрэглэн гэх юм уу. Одоо тэр технологич сайжирч байгаа. Монголд бол бараг ихэнхдээ бараг 80% бол нартай байдаг жилийн. 70-80%. Тийм Монголын гол бол ер нь бол нарны нөөц бол бүр хязгаар бэлт. Бас салхитай байх шүү дээ. Тэгэхээр одоо юу гэдэг тиймэрхүү яг илүү ухаалаг амьдралын юм уу те. Тэгээд одоо жишээ нь бид нарт ийм асуудлууд гарч хөдөлгөөний дутагдал ч гэдэг юм уу. Эсвэл одоо орчны бохирдол амар их штэ. Хүүхэд өсөхөд бол үнэхээр хэцүү. Одоо хотын төвд бол даац нэтэрсэн, машины хот болсон. Ингээ агаар нь хөхөр ингээд нэг юм хүчил ингээд амсглаа те. Үнэхээр яг хүүхэд бол үнэхээр ингээд ийм орчинд ингээд өсөж гин гэдэг бол бас амар санагдаж байгаа юм байна. Тэгэхээр цаашаагаа юу нь яаж амьдрах юм энийг бас гоёор одоо одоо жишээ нь ингээл барилгын компаниуд бол гоё гоё төслүүд ингээл хийж ин л та тий. Одоо Ярамг суу энэ төр бол амар юу орон сууцж ш тий. Тэгэхээр яалчгүй ингээд хотоос ингээд гараад байгаа яг юм хөдөлгөөн. Тэгэд одоо шинэ хэсэгчэн бол бүр богд уулын урд байгаа тий. Тэгэхээр ер нь богд уулаа ингээд тойроод ер нь юм яг юу болох ха. Одоо зам дагуу expansion хөгжил гэдэг шиг тий. Хөгжлийн том бот. Тий. Тэгтээ тэрийг одоо битгий одоо богд уулыг одоо юу гэдэг нь Ярмаг бол одоо ингээд амар барьлахчихжээ шүү дээ. Тийм. Босон болоогүй. Яг хөө зарим нь бол гоё, зарим нь бол гэдэг нь хитрхий нөгөө нэг ашигла бодоод гэх юм уу. Амар олон орон сууц чихэд буцаад нөгөө нэг юм цемент нь жүнгэл болгоо тий. Тийм. Тэгээд цаана хамгийн гол нь ингээд дархан цаацд энэ чинь богд уул шүү дээ. Богд хаан бол байгалаа амар гутаагаад байгаа хгүй зарим байшингууд бол нэг юм хямдхан хороол шиг харагдуулаад цаана яг ингээд тархан цаазад газар штэ тэр чинь тэгэхэд тэрийг бас тэгж байгаа. Тэгэхээр яг нэг юм нэгдсэн юм гоё юутай төлөвлөгөөтэй тийм мастер плантай тийм мастер плантай тийм мастер планаас ингээд газар мацраа зараад ингээд новшроод гэдэг үү тийм яг ингээд тэрийг гоё авч яваад ингээд яг тийм одоо юу гэдэг юм бэ модель бүтээх хэрэгтэй байгаа. Анте. Одоо яг тэр их хэсэж тэр зайсан гэвэл бодож чинь л таа. Тэр нөгөө Чингисийн нүртэй уул байд штэ. Тий. Тэр хавч бас амар тийм замбрааг штэ балиар. Тэг яг нөгөө байглаа гутаацсан гэдэг шиг ингээд. Муухай л аа. Одоо Монголын байгаль те үнэхээр гоё одоо уул ус те энэ юм ингээд ямар барилга тэрэнд нь зохицуулж гэж байгальд нь зохицуулж барил ё ер нь бол одоо юу юм мэдээж дулаахан байх хэвээр тий дулаахан байх хэвээр эрчим хүчний хувьд одоо хэмнэлтэй байх хэвээр гэхдээ ямар одоо үзмжтэй байх вэ нэг гоо үзмж биш тий нэг юм нэг гоё голын иргэдэр ч юм уу зөвөр дөрвөлжин юм блокон байш дүүхгээ тавьчихсан тэр бол өнөхөр юм нэг юм бүдүүлэх шааж байгаа гоё юм Теслагийн машин эдрийг харалтаа одоо ингээл энэ янз бүрийн энэ архитектурууд тий тий Тэрэг Монголынхаа байгальд гоё тохирсон юм юу явал одоо чинь хятадууд дээр бол яг барилгаа бүр ингэж яг одоо бас их айгүй тийм бодлоготой барьдсан билээ жишээ нэг хот руу яг орж ирэх тэр нэг порт гэх юм уу тэг яг нэг усан яг тэр юу орж ирж байгаа портын тэр үүдэн дээр нь бол яг ингээд тийм хаалга шиг байшин барьцсан дээ яг ингээд тэр хот руу нь орж ирж байгаа юм шиг байшингууд нүртэл юм тавилах шиг байгаа байхгүй яг тэгэж тавьсан тэгэхин одоо яг тэр нөгөө нэг юун дээр очилээ те тэр яг одоо орлогын үүд гэдэг шиг тэр портынхаа аман дээр нь баяжчих тийм юутай бэлэгдэлтэй тийм байшин барьж марцсан одоо орлогын үүд мөд гэдэг шиг те фингшүү талаасаа гээд бүр хотоо фингшүүд тийм их хотынхоо яг ингээд зүүн урд ямар юу өнгөтэй байшин барих уу гэдэг юм тэр бүр ингээд тэр чигээр нь тэгэж одоо өөрсдийнхөө тэр нөгөө фингшүүгээр л яд юм шиг л манайхан ч гэсэн одоо юу гэдэг нь те тэгж бариасаа барих хэвээр гэж бодож байна. Монгол хот. Тийм. Аа яг Улаанбаатар хот ч юм болохоор Советский. Анх бол хүрээ гэж байсан. Зүгээр нөө богд тааны хүрээ шүү дээ, тий. Одоо шашны тэргүүний хүрээ. Тэнцэн ингээд худалдаа наймаа байдаг. Тэгээд лам нар байдаг, тий. Бичиг үсгтэй хүмүүс. Тэгэл юм тийм л байсан. Тэгэл хятадууд дараа нь тэгэл одоо юу гэдэг юм. Ингээл хэрч томорсоор агаал орсууд барайл, хятадууд барайл. Одоо ингээл Янц үр хятад тий. Тэнгүүд бас яг бараг үүсчихсэн. Ийм холимог хот байгаа байхгүй тий. Аа тий. Соёлын орц. Соёл тэгэл одоо нэг барилгатал нь төртл ингээд нэг юм. Амар холимог юм сонио. Зүүн Европч юм шиг, ятч юм шиг. Тий.
Би сайн нэг ям подкаст сонсчихсан юм аа. Ямар подкаст л нэрмэр санахгүй юм. Тэгсэн чинь тэр подкаст нэрийг ингэж хэлсэн байхгүй юу? Монгол яа ингэж ирээдүйд хөгжөө. Уу Улаанбаатар яа ингэж жоохон цаг хугацаа өнгөрүүлэн хөгжөөд нэг юу Парис шиг болох юм санагдаад байна гэдэг. Тэгээдсэн байхгүй юу? Тэгсэн чинь яагаад гэдээ тэгсэн чинь болохоор Парис яг ингэж ерөнхийдөө бол ингэж амар гоё харагддаг, амар гоё ч гэсэн заваан гар гэсүүдэр болохоор амар тийм заваан. Тэнгүүтээ хотын төвдний ямар байшингууд гэдэг вэ? Хотын төвдний амир дээр үеийнх нь байшингууд гэдэг. Одоо 60 70 жил болсон тийм апартментууд тий. Одоо нэг Монголын 35 дахрын байшингууд аа шүү дээ. Тэд нар ингээд байгаад дээ. Тэд нар ингээд яг үнэ хэлэхэд хуучин тэд нэг айхтар тэгэж амир сайжраагүй гэхтээ тэр нь тэнгүүтээ амир сонин хотын төвийн тэр хуучин байшнууд нэр амир гайгүй рентийн төлбөртэй гэдэг болохоор тийм ч хвчлэн залуус амьдэрдэг. Тэнгүүтээ ингээд нэг жоохон гайгүй мөнгөтэй болсон хүмүүс нь ер нь бол ингээд яг хотынхоо нэг зүг рүү ингээд явцсан. Тэлээ тэлээ явцсан. Тэгээ дандаа ер нь бол ингээд айгүй тийм хамгийн дажгүй одоо юу гэдэг luxury living одоо тэр хотхнууд нь болохоо дандаа хотос ер нь нэлээ жоохон ер нь зайтай талтай ч юм уу тийм. Тиймэрхүү ер нь бол болох байх гэж яг ярьжсэн нэг архитектурч илүү нэг хот төлөвтэй юм би их ингээд санахгүй. Тэгж ярьжсэн. Тэгээд тэгж чадсан ч юм бас нэрээ айгүй төстөл сэн яг л төстөл бодод угийн тэгэд хотын төвийн байшингуудыг нураагаад тэдний оронд нь гоё юм байна гэдэг нь ядлаг байгуу хутлалах л та. Тэгэхээр яг ер нь бол буцаал яг сая батагийн хэлсэн шиг одоо яг энэ чиглэл рүү ингээл хөшөөл өргөжөл яг жоохон хотоосоо холцсон яг төвлөрлөлн арай л ү тийм нэг багасаал тийм нэг тийм бүлгүүд үүсэх байхаа юмарч ийсэн. Одоо нэг тийм яг жинхэнэ утгаараа надад бүр ийм яг тэгээ хот гэхэр чинь эдийн засаг байгаад байгаа байхгүй. Тэгээ тэнд эдийн засаг мөнгө байна, мөнгө санхүү байна, ажил байна, тэ. Тэгээ сонголтууд байгаа болохоор тийшээ тэмүүлээд байгаа. Тэгэхээр яг тэр нөгөө нэг орчныг бүрдүүлэх хэрэгтэй. Одоо чинь оюутлогын хажууд ингээл эдэн мянган хүний кемп байна, тэ. Эрдэнэтчэн анх бол одоо ингээл юуны уурхан хот тэ. Өдрөлөлт шүү дээ. Тийм. Тэгээ зөвсийн өлтөр одоо эрдэнэтэл цаашаа эрдэнэт хийсэн юм шигэл тэ. А өөр зөндөө мэдгэл та. Тэгээ одоо яг тийм салбар салбараар нэг юм уу тэгж юм кемп шиг ингээд хөгжүүлмээр юм шиг санагдаад байгаа байхгүй. Одоо оюутлаад шин хотоо явуулчихсан ч юм уу тий. Тий одоо надад болохоор ингээд хоошоогоо ингээд санзаараа яваал ингээд баг төв аймаг руу явдаг ч тий. Тэр хэсэг бол бас ихгүй яг хоо жоохон юм устай газар л та. Гэхдээ ингээд уулын амууд руугаа ингээд нэг юм тохо нугууд руугаа орохоор бас их айгүй гоё одоо чинь санзай хилж мэлж гэлээд ч тий. Тэгээд тэрнээс цаашаа бас ингээд нэг юм юу одоо Монголын IT компаниудын юу гин ба одоо офисуудыг байгуулал тээ Silicon Valley шиг кампус маягийн тий одоо Silicon Valley ч гэх юм уу ер нь тийшээ ер нь ойролцоо технологийн хөндөл гэсэн үг шүү дээ тий тийм хөндөй байгуулад тэнцэнэ ажилчдын хороолол гоё юм бас яг байгалаа айгүй гоё яасан тэгээд байтайхан нөхцөлтэй тийм ер нь цааштай яг одоо энэ манай компаниуд одоо ингээ улам супер дэлхийд гараад тийм ингээ тэгэх үед тэр одоо ингээ усаас дэмжиэд тийм ингээ яг тэр газар тэр нэг ингээ бодлоготойгоор хөгжүүлээд тэнцэн хүүхдүүдэд цэцэрлэг сургуульд нь явуулдаг тийм тэнцэн яг боловсрол бүх одоо югтэн entertainment тэр юмнууд нь байдаг те одоо тэр бар ресторан ресторан бүх юм байдаг тэгээд юм кампус ажилланч байдаг тэгээд хамгийн гол нь компаниуд ойрхон байхаар хоорондоо ер нь харилцаа холбоо хамтарч ажиллах тэр нөх синержи чинь тэгээд одоо илүү хамаг үл ойртон ойртон байдаг тийм байшл ер нь аяг нөлөөлдөг гэж сонсч байсан тэгээд одоо жишээ нь ингээл хүүхдийн 100 ч гэдэг юм уу те энэ годамж бол ингээл нэг юм одоо нөгөө нэг Юулаа гэрэлт годамж энэ төр байхд бол бүр амар байсан шүү дээ. Тийм. Партины годамж л байсан шүү дээ. Тийм. Тэгэхээр яг тиймэрхүү байдлаар одоо юу гэдэг нь бас уран бүтээлчдийн нэг юм юу байд амьдэрдэг тийм. Бас нэг хямдхан юм. Уран бүтээлчдийн бүс. За хямдхан гэх нэг шиг шүү. Гэтэл яг хав уран бүтээлчдээр нь тажгүй гайвуу газар байх хэрэгтэй юм шиг байна. Тийм, гайвуу газар байх хэрэгтэй байхгүй. Тэгээд одоо кино хотгонч гэдэг юм уу тийм. Яг тэр нэг хөгжүүлж байгаа салбарынхаа юугаар одоо нэг аж үйлдвэрийн хот байж болно шүү дээ. А одоо жишээ нь энэ хэмпиг ашиглаад эхлэх юм бол Монгол одоо хэмп буюу энэ олсны ургамал те. Энэ ургамлыг ингээд яг аж үйлдвэрийн төвшөнд ингээд тариалаад одоо гурилын одоо буудаа яаж тарьдаг вэ гэдэг тэр шиг тариалаад гадаад руу экспортлох гэм зорилгоор энэ чинь бол одоо хязгаар бараг одоо бүх төрлийн аж үйлдвэрийн бүтээгдэхүүн гаргадаг энэ одоо хэмп чинь те. Одоо цемент гарган зоё
цементээс утас, хоол, хүнстэй нэмэлт хичээл бүтээгдэхүүн им одоо юу юу вэ одоо энэ даавуу те юуны олс одоо хийдэг те тэгээд дээрэс нь одоо бүр машиныг хөөсөв хийж нэ гэж байгаа төл шийдэг гэж байгаа цаас хийн ганцхан ургамлаа штэ энэ бол яг удирлын юу настаа ургамал шууд зундаа ургана тэгээд ийм ургамлыг одоо жишээ нь ингээд яг ингээд Монголд яах юм бол бүр юм хэмпний бас юм таун үүсгэх хэрэгтэй юм шиг санагдаад байгаа хөөе ферм одоо тэр юутайгаа тарилгийн талбайтайгаа ойрхон тэнцээ боловсруулалтын үйлдвэр нэдэг те одоо юу гэдгийг тэнцээс ингээд нөгөө нэг хөргөлтийн юм мон байж идэг тэрийг дагсан бүр юм бүр баг хот үүсэх хэмжээний тийм эдийн засаг юм бол байгаа өглөөч одоо би нэг хайтилч гэсэн юу хэмпнес юу гардггүй малын тэнцэл гардггүй гарна штэ дээ үхрийн одоо маш сайн юу гардаг хэмпний үр бол үр тэгээд одоо навч энэ төр бол одоо маш сайн тэжээл болдог өвлийн идэш болно малын мах гоё амттай болдог гэж ярьдаг юм лээ. Тий, ер нь бол одоо яг энэ монголч ер нь яг малын тэжээл чинь яг монголын хувьд бол амар тийм одоо чухал зүйл ахгүй юу? Яг одоо тийм стратежик лээ тий. Тэгтээ тэгээ тэрэн дээр ер нь бол яг ингээд монгол яг малын тэжээл дээр одоо жишээ нь амар тийм яг өөрсдөө бүрэн хангах чадаагүй айгуу сул байгаа гэдэг нь ингээд жил тутам жил болго харагддаг байхгүй юу? Одоо юу гэдэг өөртөө амжилт гоорсоо саван хятаа саван тэгэл ер нь бол амар дутагдал гачигдл үүснэ гэдэг ч юм уу. Энэ дээр яг ингээд яг сая хийсэнчлээ яг ингээд хэрвээ Монгол улсаас нэг тийм бүтэн кластер үүсгэж байгаад яг юм малын тэжээлийг нэг шийдсэн юм байж болох юм санагдаад байгаа хөөе. Тэгэд үнэхээр бас ингээд тэрэн дээрээ үнэхээр зөвхөн бодоо одоо ингээд бодоод үзэн зөвхөн одоо малын тэжээлээр л амар мундаг анханасаа одоо тэр мэрэгчлэнүүдийн бэлтгэл амар том яг тогтсон тийм том бүс үүсгээл тэгээ явуулаад байхад зөвхөн ирээдүйд зөвхөн Монголоо одоо хангахаас гадна гадагшаа аягуудын сонирхолтой бас яг амар сайн чанарын органик ч юм уу тий өөр улсад руу ингээд экспортлох боломжтой гэдэг ч юм уу. Ерөөсөө дөнгүүд нэг амар малын тэжээлэмүүд амар яг Монголын югаар амар энгийн юм шүмжлээ ингээд өшөө цаашаа ингээд төрөлжүүлвэл ер нь бол энэ нь бол ингээд бүр одоо амар хязгааргүй том зах зээл байгаа тий. Одоо юу ч хийж болно? Хувонцор хийж болно. Тэгэхээр тэр хувонцор нэгтэй байгаль чингдэг хуванцар гэж байна. Амар эко гэсэн үг шүү дээ. Тэ эко. Тэ энэ зөвхөн ганцхан ургамал шүү дээ. Одоо тэр нөгөө нэг юм 5 салаа одоо хэдэн салаа навчтай те. Яг нь Монголд бол ингээд хар тамхи хэтэр гэдэг тэгээд байгаа. Тэр бол яг бас бодлоготой тийм хийж байгаа байхгүй. Тэр бол яг Монголын эсрэг хүмүүсийг тийм хийж байгаа гэж бодож байна. Ягаад тэр энэ салбар ч өөрөө ингээд дэлхийд зөвхөн CBD гэдэг одоо энэ cannabidiol гэдэг тэр одоо юу байна л та итгэвч бодсоо гохгүй тэр тосонд нь агуулагддаг тэр одоо юуны одоо ургамлын тий Тэнгүүд тэр тосны дэлхийд дээр эзлэх 4 триллион долларын зах зээл эзлэнэ гэж байгаа байхгүй имлэгийн бүтээгт имлэг одоо хүний нөгөө нэг юм зэрэг нэмэлт бүтээгдэхүүн тий тайвшруулах нойрны юм одоо юу гэдэг нь саажилттай хөөхтөнд тос юм тий саажилттай хөөхтгийг одоо хавдрын эсрэг имчилгээг ашигладаг, хавдрыг удаашруулдаг, хавдрын тос одоо эсийг ингээд тос нь бүрхэж аваад одоо юм агшаадаг тийм юунод судалгаанууд ингээд бүр гарцсан. Дэлхийн том том их сургуулиуд судалгаа хийгээ. Тэгээ одоо ийшээ бол бүр Америкийн Wall Street-ийн одоо яг юу гэдэг нь супер хөрөнгө оруулагч нар орж эхэлж байгаа хөө энэ бизнес рүү. Одоо сайн компаниудын шууд хөрөнгө оруулаад тэгэл одоо юу гэдэг нь ягад тэр нь яг ямар ачаал бүртэлтэй юм хэр ер нь бол яг оо мейнстрим буюу оо тэ яг юу гэдэг юм бэ улсын оо хамгийн том хөрөнгө оруулагч нар л тийшээгээ тэрийг оо хар тамхи гэж харахаа болоод юу гэдэг энэ бол яг юм дэлхийд маш том оо хүнд хэрэгцээтэй юм бүтээгдэхүүн байна гэдгийг тооцоо 4 триллион доллар гэж байгаа юм юу гэсэн үг вэ тэ яг би яг энэ дээр бас нэг юм сонсчихсан юм сая нөгөө манай нэс нөгөө трэппер капитал гэдэг юм хөрөнгө оруулалтын сан тийм Монгол дахь салбарт ажилладаг байсан. Тэгж яхад яг ингэж хэлсэн гэж аахгүй яг Лондонгийн одоо шинэ за Калифорниад нөгөө лигэл болгосон шүү дээ. Тэр мэдээний дараа гэлүүдээ нэг тэр мэдээ ингээл өнгөрөөл тэр нөгөө Лондонтын нөгөө одоо Wall Street гэдэг шиг тийм Лондонтын яг тийм санхүүгийн гудамж нэдэг. Тэнцээ чи нөгөө аймар олон хөрөнгө оруулалтын сан тийм хөрөнгө оруулалтын банкнууд дээр ер нь бол бах нөгөө тийм юмнууд байгаа шүү дээ хөрөнгө оруулах тийм нэг байгууллагууд тэнгуү тэнцээ ингээд ер нь бол тэнцээ байгаа байгууллагуудад ингээд очерлоод ингээд өөрөөхөө санаа пич хийгээд хөрөнгө оруулалтдах гэж явж исэн. Бараг за нэг галны гадаа нэг 10 байлаа гэхэд тэрний 7 нь ингээд яг тийм яг одоо яг тэр чиглэлийн одоо industry байгуулах гэж байгаа ч юм уу амар
ингээд тийм хүмүүс ээж сахгүй те. Тэгээ манай канабисын чиглэлээ. Тэгээ канабисын чиглэлээ. Тэгээ одоо Лондон дэдэг юу нэг одоо тийм пич ингээд хийгээд надаа оо надад ийм пич ирчлээ ингээд нэг юм 15% дээр нь 2 сая доллар гэж байна гэсэн тийм одоо пичний тэгээ тийм нэг юуны би юу гарч байгаа хөө. Одоо компани гарчихгүй. Компани танилцуулга ингээд танилцуулга ингээд өөрсдийнх нь нэг бас план те план одоо товч одоо товч план гэдэг нь тэнгуүтэй хаанхын компани Америкийн компани одоо тэнгуүтэй өмнө нь ямар компани байсан бэ гэсэн чинь нөгөө усан үзмний юу тарьдаг байсан тийм мод тарьдаг тэнгуүтэй нөгөө юун дээр болохоор cherry тарьдаг байсан тэнгуүтэй шууд тэрний дараа за тэр cherry тэнгуүтэй усан үзмний юу хоёр удаа шууд ирээсэ ер нь шууд ингээд амар хуртаа юу ичсэн солилцсон одоо шууд hemp тариад эхэлж байгаа мó тийм hemp тариад эхэлж байгаа тэнгуүтэй ингээд PPT дээр мөр амар гажаа тасархаа. Монголд ямар ч тийм амар ер нь design wise тэгээд агуулга амар цогц байлгах зэрэгэд ер нь бол амар гоё PPT. Тамгийн ингээд сонирхолтой нь ингээд баг нь харж байгаа байхгүй юу? Одоо яг ингээд executive одоо тэр нөгөө administration та удирдлагуудын хасан ч юм уу амар амар мөнгө нөхтөд. Сайн амар тэмүүтээ өмнө ингээд нэг нь амар том одоо шинэ юу дээ. Procter & Gamble-ийн бүр ингээд нэг хэсгийг хариуцсан одоо тэр ари хариуцсан vice president гэсэн шууд тэгээс яваар очсон тий. За за. Тэнгүүд яг яалтчгүй ингээд тэндээс ингээд юу харагч ингээд яг яалтчгүй ингээд энэ нь бол ингээд somehow this is future гэдэг тийм message амар олон хүнд түгцсэн байгаа гэдэг. Тэнгүүд айгүй мундаг мундаг чадварлаг хүмүүс хүртэл өөртөө энэ яг салбарлаа орж байгаа нэр харагдаж байгаа байхгүй. Том бизнес болно гэж бодож байгаа. Ер нь бол одоо Coca-Cola болох байхгүй. Тий. Ерөөсөө Coca-Cola савлгаа одоо юу гэдэг энэ distribution marketing те энэ Америкийн том бизнес сүд биш те яг тийм л болно. Одоо бүр тамхины компаниуд хөрөнгө оруулж эхэлж штэ. Тийм штэ. Дараагийн одоо тэгвэл татга дуртай юм чинь бид нэр хийл та гэж баг хийж байгаа байхгүй те. Тэгэхээр энэ бол бүр том компани болно. Тэгээд бид нэр яарахгүй бол монголчууд одоо энэ одоо дэлхийн энэ зах зээлд а өөрсдийн бараа бүтээгдэхүүнийг нийлүүлэх тэр орон зайгаа эртгэн шиг эзэлж авахгүй бол яг энэ одоо юу гэдэг нь жоохон оройтон тэ кола гэдэг шиг ингээд дэлхийд ингээд ноёрхоод эхлэх байхгүй юу том одоо ингээд тэр хэдэн сая доллараар ингээд хөрөнгө оруулалт аваа тэ ингээд өсөж байгаа энэ компаниудын араас бид нэр эндээс одоо юу гэдэг нь Монголоос ингээд яах бас л маш их ажил хийгдэх хэрэгтэй байхгүй юу гэхдээ Монгол руу хөрөнгө оруулахад бэлэн бүр их сонирхол байгаа. Ягаад гэхээр яг саяны судалгаа юугаар бол Монголд ургаж байгаа энэ юуг ургамлуудыг судалсан юм бэлээ гадаад дахин ирж. Тэгсэн чинь яг манай энэ уур амьсгалд тэсэх чадвартай тий. Ингээд энэ өндөрлөг газар ургаж байгаа энэ hemp буюу одоо энэ ус ургамал нь илүү хүчтэй CBD гаргаж чинь гэсэн тиймэрхүү одоо яг миний бодож байгаа юм шиг. Миний сонссноор бол яг тийм байгаад байгаа байхгүй. Илүү арай хүчрэхэг арай өөр төрлийн одоо дулаан газар чиглэг газар ургахтаас арай өөр юм гээд байгаа байхгүй. Тийм. Аа тэгэхээр энэ бас цаашдаа одоо ямар нэгэн одоо эрүүл мэндийн бас юм ашиг тустай тий зарим талаараа илүү ашиг тустай байж магадгүй байх судалж байгаа юм билээ. Тэгээд энэ эднүүсийг ер нь Монгол улсын төлөө тий улсынхаа төлөө одоо юу гэдэг нь дотоодын бизнесүүдэд дэмжиж гадаадын хөрөнгө оруулалтыг ингээд аваад а гэхдээ энэ бизнесийн яг орон зайтай бол өөртөө ингээд яг эзэмшиж орох те тэгэхгүй одоо гадаадын хүмүүсээр ашиглаулаад явах ш те ингээд яг тэр юу цаашдаа энэ хөдөө аж ахуйн салбараа хөгжүүлэх ёстой. А тэгээ энэ бол одоо манай эдийн засгч 13 тэрбум 13 гаруй тэрбум доллар гэдэг юм байлээ. А нийт одоо дотоодын нийт бүтээгдэхүүн те тэнгууд одоо чинь би бол энэ хэмп юу бол дор айж нэг те 5 тэрбум долларын бас бизнес гэж хараад байгаа байхгүй юу? Зүгээр л хамгийн багтаа ер нь бол энийг цааш нь хөгжүүлэх юм бол жилдээ ингэж олж болохоор тэрбум доллар шүү дээ тийм яг үнэхээр яг сайн ажиллах юм бол цаашаагаа ингэж өшөөж хөгжих боломжууд байгаа. Тэгээ IT секторыг бас тэгж харж байгаа. Удахгүй ер нь энэ 2030 оноос өмнө Монголын IT компани тэрбум долларын үнэлгээтэй болох байх гэж бодож байгаа. Тэр нэг компани штэ. Тэрбум долларын үнэлгээтэй болно гэж харж. Одоо явж байгаа компани And Global байна. Тийм ээ. World Plus гэдэг одоо дижитал сэтгүүлийг бүр хөсгөл хийж байгаа компани байгаа. Одоо өөр ямар зүгээр за яг одоо шинэ саяхан шинэ гэвэл тэр юу байна? Tomio байна.
Тийм, Tamio EduTech те. Тийм, EduTech одоо чинь боловсролын салбарыг ингээд бүр ингээд төвсгөл хийж байгаа хэрэгтэй. Тийм, зөвхөн одоо Монгол хэлтгүй гадны бас өөр зүүн одоо зүүн Азийн орнууд руу өөрсдийн технологиг бас импортлон ярьжсэн. Тэгээ бас сая нэг харжсэн Чикагод одоо яг төвтэй монголчууд ажилладаг. Эгүүлэн систем, эгүүлэн штэ. Тийм. Эгүүлэн чи одоо юу явах гэж байгаа бохоо. Одоо саяхан нэг бүтээгдэхүүн гаргасан байлээ. Тийм, хумсны салооны. Тийм, хумсны салооны яг юун зориулсан гэдэг. Одоо юунод одоо чи хумсаа янзлуулах гэж байгаа юм ингээ захиалгаа. Тийм, хийгээ те. Наанаас одоо орчлоо захиалаад цагаа авдаг тим систем. Тэгээ тэр касн системтэй холбоотой. Тийм, тэгээ рестораны яг тэр юуг болохоор том том нэг хэдэн компаниуд яг ингээ ер нь эзэлсэн байдэн гэсэн. Америкт бол босын системийг. Аа, тийм, тэр ресторан бол үн эзэлсэн. Тийм, тэнгууд яг тэр гоо сайхны салон тэр юунод болохоор жоохон яг одоо тийм нэгцэн юм байхгүй гэж дутагдаадсэн гэж байгаа юм. Тэгээд тийшээ ороод тэгж байгаа цаашаага ер нь бол хөрөнгө оруулалт аваад ер нь юу гэдэг нь те компани томруулж байгаа магадгүй зарчих магадгүй шүү дээ. Гэхдээ ер нь ингээд яг тек салбар те тек салбараа хөгжүүлэл Монгол бол маш ирээдүйд юм билээ. Одоо Монголд бол боловсон хүчин талаасаа ч юм уу ер нь дунджаар тооны юу гэдэг нь те тийм analytical skill сайтай. Тий, одоо математикийн чадвараараа гэх юм уу дэлхийд бас дээгүүрт ордог. Аа тэгээд залууч их залуу хүн амтай. Тэгээд залуучууд нь бол технологиг маш хурдан яадаг эзэмшдэг ингээд одоо хэрэглэлээнд нэвтрүүлчихдэг те. Тэр утгаараа одоо чинь энэ And Global гэдэг компаничаг Lendman ингээ те. Бүтээгдэхүүнээ Монголд ингэж хөгжүүлж яаж байгаа гото тэр технологио зүгээр шууд одоо Индонез, Япон тэг ингээ Филиппин руу экспортлж шүү. Одоо энэ чинь ер нь бол алдаа дутагдлын засаад ингээ тий боловсруулах. Монгол зүгээр нэг тестлж чаж. Манайд бол зүгээр ингээ тестрүүд бүр шинэ нэмийг шууд ингээл алдааг нь гаргуул хил ам хөрүүлээ хийгээл ингээл шаачж байгаа хөх тий. Тэнгүүд дараа нь тийшээ гарахтаа бол ингээ тийм туршигдсан бүтээгдэхүүн болж орж ирж байгаа. Тэрийг одоо гадны хөрөнгө оруулагч нар бол их сонирхож тий бүр гайхдаг. Монголын зах зээл бол их тийм өрмөц зах зээл гэж яадаг юм лээ. Тийм. Сонирхолтой. Тэгээ And Global амар эс нөгөө Marubeni гээд Marubeni ч мөр аим шигтэй том компани шүү дээ. Ер нь Алаад та. Тэг мангас компани. Одоо Японы нэг том корпорат конгломерат л хайхгүй юу? Тийм. Бүр группуудыг нэгтгэдэг одоо баг тий. Тийм, ер нь бол маш том компани. Тэгээ team компаниас л ер нь бол бас яг тийм partnership strategic partnership гэсэн strategic partnership. Тэгээд бас дээрэс нь 10.5 сая доллар илүү. Тийм хөрөнгө оруулалт авчин гэдэг бол зүгээр шууд яг үнэ хэлэхэд л өмнө нь байгаагүй нэг тийм монголчуудаас нэг сам хав технологи хийж чаддсан юм байна гэсэн нэг төхөөг ингээл тэр Азтай доороо ингэ Азтай ингээд хүчж байгаа байхгүй. Өмнө нь л яг үнэ хэлэхэд тэгэл тийм юуч байхгүй лсэн шүү дээ. Монголоос тийм experience байхгүй. Мэдээчгүй бол тийм байдаг юм. Тэгээ одоо тэгээд стратегийн түншлэл гэж байгаа байхгүй. Тийм тэр чинь илүү одоо Marubeni компани чи ийм одоо тэр одоо конгломерат те яг ялч тэр юу чин одоо ингээд дотроо компаниуд нь дотроо бас ингээд одоо бизнес хийдэг те асар олон янзын бизнес бүх үе шатуудын одоо юу гэдэг те олон ийм өргөн бизнес хийдэг юм лээ те юм худалдаа гадаад худалдаа модалтай юм тэгэл янз бүрийн бүр ингээд банк санхүү одоо нэг юу гэдэг чин те Японыхаа тийм топ 5 компани нэг гэж байгаа том корпорац тэгээд амар том шүү дээ. Тэгээ маш олон улстай бизнес хийж байгаа тэр компани чинь. Тэнгүүд тэр сүлжээрүү Монгол компаниг одоо стратегийн түнш болгож оруулж байгаа гэдэг чинь бүх стратегийн тэр одоо юу гэдгийг тий. Тий. Одоо тэдний мэдээлэл авах бол судалгаа одоо тэр арга барил тий санхүүжилт хүн хүч одоо юу гэдгийг тэр юм ресурсуудын одоо хэрэглэх гэх юм уу тий тэрийг хамтдаа ингэж яаж явах хүчээ нэгтгэж явах тийм болчих жоох. Тэгэл наандаж нөгөө яг тэр одоо клиентүүдийнх нь гол нь ингээд яг сүлжээ нөгөө сүлжээ ингээд нэгтчихэж байгаа. Юу нь бол амар том л үг таалга нэгтж байгаа л гэсэн үг л дээ. Маш том боломж. Тэгээ нөр нь яг Японд ч нэг хитэн хамгийн том одоо юу гэдэг вэ? Softbank юу нь бол хамгийн том нөх Softbank тэгэл Sumitomo, Marubeni, Rakuten гэл юу нь бол хитэн л амар юм надаа байхгүй. Тэгээ яг зөндөл байгаа л та. Тэдний тэг бүр яж хаад топотын топтоо нь яасан гэдэг бол амар том мэдээлэлтэй. Тийм тий. Яа. Аа мэдээ шүү. Тэгэд ер нь тэгэл хараад тахтай гадагшаага бас ингээд одоо бараг
Тэ одоо чи хүү хамтлаг бол бас ингэ тийм аим. За яг бүгд л ярьж байгаа л да. Гэхдээ энэ бол яг тэр нөгөө хүмүүс тэр нөлөөлөл нь бол амар ахгүй тийм. Монгол гэдэг соёл, Монголын соёлыг ингэж бүр гаргаж ярьж байгаа Монголыг сонирхоход хүргэж байгаа, Монгол хэл хүмүүс сурж байгаа, Монгол руу ирэхийг хүсэж байгаа тий. Маш их тийм юу гэж дагуулж байгаа байхгүй. Одоо тэгээд одоо жишээ нь иймэрхүү IT компани гэдэг юм уу. Өшөө боломжууд ер нь ингээд байна. Монголчууд улам ийм гоё подкаст хийгээл тий. Тэр тийм. Энэ бол яг зүгээр яг нийтээрээ ер нь монголчууд яг ингээд гоё. Аа хөгжлийн үе дээр ирсэн юм шиг санагдаад байна л да. Надад тийм нэг ирч хүчтэй нэг юм оо зарим газар бол ингээд нэг юм жоохон зогсон санагддаг шүү дээ тийм биш яг одоо цаг үе болохоор ингээд нэг юм ингээд тал талд ингээд яг бүгд ингээд өсөөд ингээд яагаад байгаа шиг санагдаад байгаа юм байна. Бүх салбарт л тэгээд байна шүү дээ. Тэгээд илүү бас яг тиймэрхүү юм руу анхаарч байгаа гэх юм уу. Залуучууд илүү одоо тийм мэдлэг тийм мэдлэгтэй болох чадвартай болох арай л амбицтай болох боломжтой болох тийм амбицтай болж юм гой боломжууд ч нэгдэж байна тий. Тэгээ энэ дээр яг ингээд бас их тийм гой цаг үе болж байгаа юм шиг. Тэгээд яг бүх цаг үед ийм байд юм уу гэн мэдэхгүй л дээ тий. Яг бидний амьдарч байгаа үеийн ийм бага болохоор тэгж бодож чиж магадгүй. Аа. Эргэн тойрон яг тиймэрхүү юмнууд яг хүн яг юу харахаас л шалтгаалж байгаа л дээ. Тэгтээ яг бас нэг юм бид нарт одоо яг нэг тийм үндэсний тийм амбиц бас одоо тэрийгээ бас тодорхойлох цаг нь болцсон юм шиг санагдаад байгаа байхгүй. Одоо ер нь ингээл яг Монгол хүн гээл тэгэхээр яг ямар гадныхан дотоод жишээ нэ. Тэгээ ямар имиж байдгийг тий Япончууд одоо Хятадууд, Солонгосууд, Оросод тий Европт, Америкт гээл тэгээл ингээд бодоод үзэнгүй бас янз бүр л байгаа байхгүй тий. Монгол гэдэг имижийг одоо ингээд гаргаж шинэ хүн амтлаг ингээд гаргаж байна те. Бизнесийн салбарт одоо ингээд бас одоо ингээд эхнээсээ гаргаж эхэлж шít те. Тэг яг энэ юу энэ нэг юм ирчээ авах нэг тийм үе юм шиг санагдаад байна л те. Дөнгөж нэг ингээд богоон хөдлөөл ингээд нэг яг ингээд так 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 гэлэг нэр хөдлөж эхэлдэг шít те. Яг тийм үе юм шиг санагдаж байгаа. Тэгэд гоё яг чиглэлээ бас яг манайхаа яг зөв тавьвал одоо YouTube яг тэрийг яг одоо ярьж байгаа хүн Монгол байхгүй байгаа шиг санагдаад байна л те. Нөгөө л нэг ус төрөө яриад нөгөө л нэг сонзон те ингээл яг хөө тэрийг мэдээж ярих хэвэл ахалтаа одоо гин тэр хийцэн хүмүүс байв те. Гэхдээ нэг юм ирээдүйгөө нэг хараад яаж байгаа нэг тийм ярилцлага юу гэдэг юм те. Одоо жишээ нь хин ах надаа Datacom инх авахын подкаст одоо идрээтэйсэн бод тэрэн дээр бол гоё ярьж байгаа те. Одоо манай идрээ бол тэгж ярьж байгаа одоо юу гэдэг юм одоо энэ оролж байгаа зочд нь тий одоо тэгэл бид нар ч гэсэн ингээд тиймэрхүү юм ярьж яг залуу бас нэг тийм үе байгаа. Гэтэл яг одоо яг дээд дээр бас төр төр ч юм уу яг бас нэг юм зөрөгтэй нэг юм Кеннеди ингээл тий бид нар сар руу явна гээл тий тэгж бүр ингэж тунхаглажсэн шиг нэг тийм гоё юу байхгүй байгаа юм л та. Одоо удирдахч гэж юу лидер оо? Тий лидер одоо тэр алсын хараа ингэж ярьж байгаа хүн байхгүй. Тэгэд яг хөө тэрийг бол залуучууд юу нэг яриа та чи юу гэж бодож байна гэж юу хоорондоо юу ярих хэвээр юм шиг санагдаад байгаа хөө. Одоо бол бид нар нэг амар Монгол гэдгээс ичээд байх ч гэдэг юм уу те. Тэр ямар ч хэрэг байхгүй штэ. Уусаал тэгэл гадаад явсан сайнтай мото Монгол гэдэг нэрээр л явж байгаа юм чи. Тэгэхээр яаж энэ нэрийг одоо илүү юу болох вэ те? Эрг болох уу? Олон улсад одоо хөндлөгддөг болох уу тий. Тэгээ тэр талаас нь одоо тад бас юу гэж бодож байна? Зүгээр яг уу би адил яг ингэж л бодож байна. Зүгээр яг одоо юу гэдэг бид нар одоо зүгээр нэг байд ямар нэгэн байдлаар зөвхөн компани ингээ ганцаараа олон улсад гардаг биш нийтээрээ яг нэг нь гарлаа гэхэд ингээ бөөнөрөө нীলдэг ч юм уу амар том тэр дундаасаа нэг дундын одоо нийлсэн та хүч гаргаж дэмжих хэрэгтэй гэдэг ч юм уу. Тим юм бас нэг тутагдаад байна гэж тэгж штэ. Үгүй юу. Тэг яг хоёр нь тий. Одоо яг тэгж эхэлж байгаа гэх юм уу. Одоо ингээд энэ тийнд ингээд харагдж байгаа. Ингээд салбар салбартаа бас ингээд гоё гарч ирж боломжууд гарч ирж байгаа. Тэрийг ашиглаж байгаа тий. Ингээд харагдж байгаа юм байна штэ тий. Тэгэхээр яг энийг нийлүүлэхдээ яаж ингэж нийлж нэгдсэн юм нэг юм алсын хараатай тий. Монгол гэдэг брендийг ер нь яаж тодорхойлох юм тий. Одоо нэг брэнд гэдэг утгаараа л
Яг тэгж одонгууд болохоор яг би болохоор түрүүн яг юу гэж хэлсэн гэхээр за яг яг саяны яг батагийн хэлсэн шиг бодохоор бол яалтчгүй нэг тийм улсын нэгдсэн дэмжлэг амар хэрэгтэй болчиход байгаа байхгүй. Тэгээ нэг тиймэрхүү дүний тийм нэгдсэн айгуу тийм бүх юмнуудын даасан гэдэг ч юм уу. Нэг тийм цанаас нь бас нэг тийм түлхэх дэмжих юм бол улсаас ялч хэрэг. А зүгээр яг дэлхийд тэгээд гарах ингээд өөрсдөө анханасаа тийм гарах тийм бүлгүүд ингээд юу гэдэг бибиний гайгууд ингээдсэн тийм интеграцлагдсан тийм бүлгүүд үүсгэхийн тулд бол заавалч хүмүүний болоор тийм улсын дэмжлэг гэлтгүүгээр зөвөр тийм хувийн секторууд дээр өөр өөрсдөө ингээдсэн тийм яг нөө манлайлагч нарыг одоо ч юм уу одоо тэднэр дунд яг нэг ихлүүлэх хүмүүсийн нийлүүлэх талбар нь бол угийн органик байдлаар л яг үүсчихэж ишээ илүү сайн гоё явах гэж байна. Харин тийм. Орган тэрнийш бол ямар нэгэн форсор биш. Тэгээ яг нэг органикаар үүсчихэж л арай илүү анханасаа тэр яг одоо зүг замаар явна гэх юм уу. Миний бодлоор тэгж бодож байна. Тэгжээж л арай илүү нөө яг классик утгаараа л өгч байх л та. Хэрэв тэгэх юм бол органикаар юм бол. Тийм. Аа. Надад яг ингэж нөө ярилцлах хийх нь амар чухал байгаа тохтой. Хоорондоо ярилцах нь тий. Тий, ер нь бол ингээд айгүй нээлттэй нэг тийм одоо юу гэдэг бас нэг байдлаар яг ингээд оролцогч тал ингээд ярианд оролцож байгаа тал болгоно. Өөрсдийнхөө нөгөө нэг юу яг одоо тэр нөгөө хувийн яг бас нэг төр хашин тавиад ч юм уу тий. Тэгэд яг нийтлэг яг бас нэг тийм яг гэхдээ энэ чин аль аль талдаа бас бенефит одоо ашигтай гэдэг талаас нь нэгөөс харж байгаа нэг гоё чөлөөтэй яг нэг өөрсдийнх нь боломжийг хэлэлсэн юу бол бас баг зэрэг явагдаж байгаа гэхдээ өшөө илүү ирэхтэй л хэлж байна. Тийм би бол одоо яг ингэж бодож байгаа шүү яг Монголын брэнд яг юм юу агасаа тий яг өв уламжлал ингээд нэг соёлоо хатгалсан гэсэн мөртлөө одоо орчин үеийн технологиг ашигладаг тийм одоо тэрийг хольдог тий ингээд гоё юм гаргадаг тэгээд одоо юу гэдгийг олон өөр гадны технологиудыг олон ингээд нийлүүлээд ингээд юм бас ашигладаг тий. Одоо дээр үед яг их Монгол улсын үед одоо Европын ингээд хонх хийдэг, хонх цутгадаг тий. Сүмийн хонх байдаг шүү дээ тий. Тэрийг хийдэг технологиг хятадын дарь хийдэг технологитой холбоо анхны их буу энэ хийдсэн гэж байгаа юм. Гадаадын ингээд хоёр өөр үгэн ойлоо. Тийм үнэ монголчлох арга юм шиг тий. Тийм монголчлоо. Оо энийг ингээч гэ тий юм хийдсэн. Тэрэн шиг одоо юу гэдгийг энэ бүр гадны юмнуудыг бас ингэж монголчилж тий. Монгол яг монголчлэн гэдэг нэг арга байгаа шүү дээ. Яг одоо юу гэдгийг нэг тийм. Гэтэ сөрөг утга. Сэтгэл хийцэн ч гэдэг юм уу одоо бас яг нэг стандартын бус ч гэдэг юм уу. Жохон бэлэг танхаа авахгүй гэж. Тий. Тэр яг та нарын бодлоор амар Монголын давуу тал бий чадах уу? Чадна шүү дээ. Чадна гэж. Монголын юу бол нэг тийм бэлэг танхаа гэдэг байдал бол яг юм одоо жишээ нь хүү хамтлагч гэдэг юм уу тий. Тий. Тэгээ юу гэдгийг тийм одоо имиж гэх юм уу тийм сүнслэг юм байгаад байгаа байхгүй. Аа. Тэг хинэр заалахгүй юм бол ингээ тий. Free spirit. Тийм яг тийм тэр утгаараа одоо юу гэдгийг өөрөс хүснэрээ хийдэг тий имиг монголчлоод ингээ тий юм хатнаар юм хийдэг ч гэдэг юм уу. Аа. Бусдын имиг бас ашиглаж сурдаг тий. Аа. Одоо тийм нээлттэй тэгжлэр нь би бодоод байгаа юм л да яг яг хамгийн гой органик тий юмнуудыг хайтек болгочдаг ч юм уу тий. Тэгвдгийг мах их ч гэдэг юм уу эсвэл одоо ноолор их ч гэдэг юм уу тий. Нано юм одоо юу гэдгийг зөвхөн технологи оруулаад одоо яачч болно шүү дээ. Одоо эсвэл одоо нар салхины эрчим хүч биш тий. Монголын ер нь бүх юм тийм эко нэг юутай байвал эко гэсэн нэг тийм юутай тий. Нэг юм шалгууртай тий. Эко байх хэвээр эрчим хүч нь эко гэдэг байгаль нь эко байдаг тий. Гэр сууц нь эко байдаг, машин нь эко байдаг одоо юу гэдэг чи. Хоол хүнс нь эко, хувцс нь эко тий. Одоо соёл нь эко гэж байна. Тий. Тийм байна. Гэтэ бид чинь амар тийм байгалийн дээдлдэг соёл юм шүү дээ. Яг юу нэг амар эко байх ёстой уурцаасаа. Тий, одоо бол яг тий, яг ингээд логикоор бодох юм бол зүгээр эко байсан гэхээсээ илүү юу л байсан бэл? Хөгж өгүүл хэсэн бэл? Хөгжингөө хөгж яг одоо юу гэдэг бид нэр дээр одоо бид яг за энэ жоохон муухай сонсогдож магадгүй гэхдээ би яг л тэгж одоо за 1910 20 оны бидний эмээ өвгийн дээр юмс те айгуу сайхан эко байсан гэж ярьдаг штэ надад зүгээр эко байсан гэхээсээ илүү яг үнэхээр жоохон яг хөгжилгүй хөгжөөгүй л байсан байгаад байгаа байхгүй тэрнээс нэг эко бай гэсэндээ ч эко биш гэж би боддог яг тэгэхээр одоо жишээ нөө нэг юу 100 ингээл одоо нөгөө
Америк цагаан дээдтэй мэд тээ махалтгүй гэдэг. Яг үнэ хэлээ бодоод үзэнгүү зүгээр л хөрөгчгүй л хэсэн байгаа байхгүй юу? Тийм хүн маха үлдээж чадахгүй зөв яг нэг махал хараа нэг тэр орны дотор идэж дуусгадаг ч юм уу. Тэгээ зүгээр яг жинхэнэ утгаараа эко бэг гэх юм бол бас тэгэл хоолныхоо дэглэмэд тэгэл монголчлоо шийдчих юм шүү. Яг тэр тухайн үед тэр махад чадахгүй юм бол тэгээ сүм мүгээр ингээл өөр юм болоо. Тийм тийм юм аль тийм. Яг тэр нь бол зүгээр одоо нөө байгаа байдалтай дасан цогцож байгаа л байхгүй. Тийм тийм. Хард тэгэхээр яг тэр дасан цогцох гэдэг нь бас юмыг хордон сурдаг те. Тийм. Яг гэтээ яг үнэ хэлээд ингээд тэр чадвар дасдаг. Тийм яг ингээд яг бүр ингээд амар сайн үгээр харуул ингээд зунжанга тийм нөгөө цагаан хэд зөвхөн цагаан хэд гэдэг чинь яг үнэ хэл бас тийм сайн биш байхгүй. Аа. Яг юугаар ярих юм бол одоо өөр зүйл тийм нэг дотор ногоо могоо витамин өөр юмнууд бас авах ёстой гэдэг утгаараа ч юм уу. Яг юуэд яг гоо ингээд бид нэрт ингээд амар гоё яг зөв юм шиг ингээд анханасаа сонсогддог байсан зүйл болгоо яг үндэд тимшлахгүй яг ингээд бодит фактор нарах юм бол. Тэгээ яг тэр яг тэрүүгээрээ тэгээд амьд явсаар байгаа л тэгэл үтик хүрсэн л байгаа юм л та тий. Тэгээд тэрүүгээр одоо л тэгэл амар мандал та. Тэгээ яг эко гэдэг юм уу одоо бол нөгөө яг тэр чинь имиж байгаа даа байхгүй тий брэнд тий. Имиж гэдэг утгаараа аа нэг юм бүү хам одоо эко гэдэг чинь а эко тэнцүү үнэтэй болчиход байгаа шүү дээ. Тэр утгаараа байхгүй яг одоо гарч байгаа юм нь үнэтэй, оо чанартай гэдэг тийм юуг суулгах юм бол а ер нь суул тэр суун угаасаа чанарынхаа өвч гэсэн чанартай байна угаасаа. А тэр чанартай боловсруулах үйлдвэрүүд те боловсруулах тэр компаниуд одоо юу гэдэг тэр бүтээгдэхүүнийг одоо ингээд түгээх тэр сүлжээнүүдийг бол үүсэх хэрэгтэй. Одоо тэ нэг Монголын ерөнхий сайд одоо жишээ гадаадд ингээд Монгол улсынхаа компаниудыг ингээд сурталчлаа тэр бизнес уулзалтуудын зохион байгуулаа тий тэр гэрээ хэлцээрийн ингээд хийлгүүлээд ингээд нөмөр болоод ингээд явж идэг бол гээд нэг фэйсбүүк дээр бичсэн мэс юм. Одоо тий ер нь ерөнхийлөгчид нэр одоо ерөнхий сайд нар бол тийм бизнес хийдэг байхгүй тий бизнес уулзалтууд ер нь амар хийх шүү дээ. Тэгээд уул нь яг явж байгаа л да одоо чи тэрний голцоо уул урхаа чиглэл рүү очиж байгаа. Тийм их, тийм их. Тэгэхээр нөгөө юугаа бас бодлогоор хөгжүүлэх хэрэгтэй байна. Тийм бодлогоор ер нь бол айгүй сайн хөгжүүлэх хэрэгтэй. Хөрсний бэлдээ. Одоо жишээ нь анх нөгөө Джордж Вашингтон тий Америкийн анхны ерөнхийлөгч бол юу тийм одоо Джордж Вашингтоны үед Америкийн колонуудад юу ургуулах юм бол такс авахгүй гэдэг. Одоо хэмп ургуулах юм бол тэрнээс гарсан бүтээгдэхүүн одоо чиний тэр ашиг орлохоос чинь татвар авахгүй. Тийм үү. Гэдэг тийм одоо хүлэн дэмжих тийм бодлоготой байсан байгаа байхгүй. Тэгэж яагаад гэдэг вэ гэхээр тэнцээ сайн урхан сайн тэнцээс одоо такси нь одоо баг хэмпер нь авдаг ч юм уу тийм мэдгүй одоо тийм л байсан байх л та. Тэр нь яагаад гэвэл бүх төрлийн юм хийдэг. Хувцсхийн одоо хэрэгтэй олсхийн юу гэдэг нь тийм. Надад түүний юм асуултаад байна л. Яг за хэмп гэдэг одоо бүтэц одоо ургамлаа шүү дээ. За тэнцээс одоо юу гэдэг нь тэр CBD oil ч юм уу юугнуудаа хэрэгтэй юм авчлаа. За тэднийг авснаас гадна тэр урамлынх нь өөрөө юу гэдэг одоо тэр навчны гэдэг ч юм уу тэр мод нь бусад урамлаасаа арай илүү бат бөх гэсэн тийм байга мө. А байга. Тийм. Тийм. Одоо тэр юу тийм зөв материал нь. Материал нь бол одоо олс хийдэг гэсэн дээр үед одоо канвас гэдэг байгаа шүү дээ тийм. Одоо завины далбаа тийм нөгөө нэг даруул хийдэг шүү дээ тийм. Тэрийг чин канвасаар гэдэг байсан гэж байна. Канвас гэдэг чинь ерөөс канабис гэдэг үгнээс гаралтай үг гэж байгаа байхгүй юу? Тэгээ канвас анхны джинсийг юун дээр хийдэг гэсэн. Одоо хэмпер хийдэг гэсэн тий. Тэр ургамлаар л хийж байгаа шүү дээ. Тэрнээс даваа олс гаргаад. Тэгэд ер нь бол их тийм бат бөх гэж яд юм билээ. Гэтэ яг хуу зарим одоо тал одоо ч ноолор бол бас ингээд их гоё зөөл мөртлөө дулаахан тий. Энэ бол бас ингээд өндөр үнэтэй чанартай юу даад шүү дээ. А тэгэхэд бол яг хуу тэрүүгээр бол цаас хийж болно. Тэгэхдээ нойлын цаас цааса бид нэр моднос хийгээд байгаа шүү дээ. Тэр бол амар утгагүй байхгүй. Хажууд нь зүгээр улирлын дотор ургадаг тий. Тэгээд тийм ургамал байхад одоо юу гэдэг юм бэ? Моддоор хийдэг юмнууд бол цогсох хэрэгтэй байхгүй. Ядаж. Тэгээд цаашлаад одоо өөр тэр юу технологи нь байвал тий. Аа одоо яаж л бол яаж бүтээгдэхүүн гаргаж болох байх та. Тэр боловсруулах үйлдвэр нь байвал янз бүрийн л юм ер нь хийдэг юм билээ. Тэгээд аа яг го тэр чиглэл рүү үйлдвэрлэл хөгжүүлэх юм бол энэ хамгийн гол нь дэлхийд бас их юм шинэлэг байгаад байгаа учраас
өсөж байгаа зах зээл учраас бас орон зай байгаа хөөхгүй. Өсөх нь ойлгомжтой юм шиг тийм үү? Тэгээ өсөөд эхэлсэн уусаал тийм байгаа. Тэгэхээр тийшээгээ бас хөрөнгө оруулах. Одоо юу гэдгийг тиймэрхүү байдлаар одоо сайн Джордж Вашингтонны байдлаар тий. Яг дэмжих төрөөс дэмжлэг үзүүлэх. Тэгээд одоо тэр юуг нүүдэнд олох санхүүжилтийг олж өгөх ч гэдэм юм тий. Төр нь бол одоо бүр тийм одоо хэмжээний даах ч юм тий. Эсвэл даах тий. Тийм тэр чинь яг арт иргэдний бас зөв хүмүүсээ сонгох хэрэгтэй юм шүү. Тийм. Тийм л тий. Дараа нь бас тий нэг тийм pop хүмүүстэй биш нэг. Тэгээ яг хөө яг зүү гэхээсээ илүү жоох ухаантай хүмүүс юм. Жоох школтой хүмүүс. Яг зөв яг мэдээ зүү үгийн ер нь бол зүв байх ёстой ч үгийн ойлгомжтой шүү дээ. Гэтэ зүгээр тийм тэнэг биш хүмүүс гэх юм уу. Тэнэг биш юм уу одоо юу юм бэ? Бас тэгтээ айгүй complicated юм байна. Тийм тийм. Гэтэ яг хөө тийшээ одоо ингээл нөгөө нэг сонгогчдын боловсрал гэдэг шиг тий. Энийг бид нэг ярилцаад хүмүүс хоорондоо ярилцаад судлаад ингээд тий одоо юу гэдгийг цаашаа өөр одоо зөндөл салбар ярилж штэ одоо IT байна тий. Ирчим хүч байна. Одоо хоол хүнс хөдөө аж ахуйн үйлдвэрлэл одоо юу гэдгийг аялалч болчих гэдэг юм уу. Энэ бүх салбаруудыг энэ илүү ухаалаг болгох ёо. Тэхийн тулд өөртөө ухаалаг болъё. Одоо жишээ нь Израиль залуучууд ингэдэг гэж бохоггүй цэрэгт явж явсныхаа дараа 2 жил өлөө дэлхийгээр аялдаг гэж байгаа бохоггүй бүр тийм соёл байдаг. Аа тэгэд яагаад тэгдэг вэ гэсэн цэрэгт явхаасаа өмнө жилүүдэд цэрэгт явсныхаа дараа тэнгуү зүгээр ингээл сонин ингээл усуудаар аялдаг зав зүгээр дэлхийгээр ингээл аялал ирдэг мөнгө тэрэндээ бас ингээд торонтлуулсан байдаг. Тэгэл өөр соёлоодыг ингэж үзэж ирэл Израильд ирэл тэгэл тэндээс шин санаа одоо юу гэдэг нь те. Тэрүүгээр бүтээгдэхүүн гаргадаг компани байгуулдаг ч гэдэг юм. Маш их тийм нөгөө нэг аялдаг юм байлаа. Монгол ч гэсэн ирцэн явж байдаг шүү дээ. Хостел, мостелуудаар. Тэнгүүд бид нар бас яг тийм бас одоо юу гэдэг нь гадагшаа бас сайн явах хэрэгтэй. Гэхдээ эргэж ирэх хэвээр. Тэгээ сайн яваад одоо юу гэдэг нь тэр мэдээллийн сүлжээгээ үүсгэх хэвээр тий. Одоо нөгөө нэг тийм найз байна уу, ийм найз байна уу гэж хадгах шиг тий. Хоорондоо бас мэдээллийн сүлжээгээ бас илүү сайжруулж авах хэрэгтэй. Ийм шиг одоо чинь подкастаар ч гэдэм юм уу эсвэл хоорондоо харилцаа холбоо тий. Ер нь бол одоо амар болсон шүү дээ гайгүй. Тий. Гэтэ яг илүү тийм ийм нэг ийм баг гэдэг юугаараа явал одоо бол ингээл яг ус төрчин бол ингээл яалч хүмүүсийг ингээл талцуулдаг шүү дээ. Тийм биш одоо ус төрөөс илүү дээгүүр тий бидний үр хойч хүүхдүүд ер нь ямар нэгтэй байх юм, нэр хүндтэй байх юм тий. Монгол гэдэг ус дэлхий дээр хөндлөгдөг юм уу? Аа тэгээ яаж орон зайгаа эзлэх юм? Яаж чадвартай байх юм? Цөөхөн хүнтэй өмцөлтөө мөртлөө яаж одоо хүчтэй байх вэ гэдэг юм тий. Тэр төрлийн юмнуудаа ингээд бодоод одоо 21-р зуун ч гэсэн одоо ингээд Аз руу бас их тийм одоо хүчний төв ингээд тацаад штэ тий хятад руу. Тэгэл Аз ч өөрөө ингээд тийм том тэг бот хамгийн том тэг. Тэгэд энэ хөгжлийн одоо энэ өсөлтөн дээр яг бид нар юу нэг яг юуруу хөрөнгө оруулах хэвтэй тий. Юуруу ингэж хүчээ хаях хэвтэй. Яаж одоо ирээдүгөө баталгаажуулах хэвтэй гэдэг талаас бодонгод ялчгүй нэг хамт олон болж тий. Хоорондоо ингэ дотоороо өрсөлдөд байгаа байхгүй. Одоо ингэ л яг хаанч тэгтгэлтэй тэгэд ингэ л компаниу тий. Хоорондоо өрсөлдөж байгаа дотоодын жижиг зах зээлийн хөдөлөө. А тэгэхгүй гадагшаа зах зээл рүү оронгод бүр том тоглогч нартай бид нөрсөлдөхгүй ганцхан компани нь л жижигдчихэж байгаа байхгүй. Тэгэхээр яаж юм том юу авах вэ те? Марубени гэдэг шиг юм Монголын бас юм том корпорац бий болох уу гэдэг энэ талаасаа ингээд бас хөгжүүлээд ингээд явах хэрэгтэй юм шиг. Тэгээд тэхинд бол яг ирээдүйд яг амар өсөж байгаа тэр зах зээлүүдийг олоод хүмүүсийг бэлтгээд болсон дэмжээд ингээд явах хэрэгтэй байх. Тэрийг яг ингээд л маш тодорхой ер нь ягаад бодтой юм бодлогоо хэрэгжүүлэх систем шиг юм чадртай юмс тий. Тий зүгээр яг дэмжлэг гэхээс дэмжлэгч гэж болно. Тэгээд ер нь дэмжих хэрэгтэй юм дээр шүү дээ. Дэмжихгүй маяг хэд ядч ал нөгөө юу хэрэгтэй байхгүй. Нэг тийм айгуу тийм бүх юм ойлгомжтой. Тий. Хин бол ингээд ер нь бол бас тиймэрхүү дүү ер нь гадагшаа явах тийм амбицууд ер нь одоо байх юм шиг. Би нэг амар сонирхолтой төс сонсож ирсэн юм байна. Монголд тийм Монголд үгүй ер нь л юу байвал амар одоо гадна яг мэдээж байдаг. Тэгээд Монголд одоо газар нутгийн байршлаар амар тохирдог зүйл гэвэл юу гэж байгаа юм бэ? Дата центр гэж байгаа юм. Одоо том компаниудын тий технологийн компаниудын тий дата центр чи өөрөө яах нөө юу гэдэг нь
хөргүүр амирх ашиглах хэрэгтэй. Тэр халаас юм уу чинь тэнгууд Монголын одоо хүүт уур амьсгалтай салхи хийх салхилтай газар ч юм уу. Тэмхүү газар дата централ өөр ингээд яг зөвхөн одоо эко байдлаар хэмээн тэр яг цаг агараараа бас тэр хөргүүрийнхаа нэлээх асуудлыг шийдэх боломжтой ч юм уу тийм. Энээсээ болоод үгийн дата центрууд одоо Скандинави улсуудад амирх үүдэг. Тэгэхээр чинь нөгөө нэг юу та юу швед нар их ч юм уу те тэнд чи чи бас ер нь бол хүүтэн байдаг те бас далаатай орхон тийм чихүүн салхи гэдэг ч юм уу тиймэрхүү байдлаар тэнгүүтээ нэг сонирхолтой юм болохоор тэнгүүтээ хажууд нь дата центрийн хажууханд нь бас нөгөө юу байвал те салхин цахилгаан станц яа гэдэг нөгөө юу терм гэх юм уу те турбин тэр байвал хэм бол яг үнийн хэлэт ингээд за ингээд тэрүүгээр ингээд юм надаа ачааллуулдаг болчих юм бол баг юу болчмаар жинхэнэ бүтэн эко юу нэг тийм цогцолтой үүсч болохоор юм шигс надаа нэг тийм мэржсэн байхгүй. Тэгээд тэр бас надаа айгүй сонирхолтой сонсож байсан. Тийм даа. Тэгээд зөв өөрийгөө ажиллах энэ дээр тий. Тэгэл одоо наа нэг юу. Гэтэ яг уу нэг юм нь л нэг ийм асуудал үүсэх юм билээ. Яг цахилгааны талаас одоо шинэ салхин цахилгаан станц тий. Тэгээд эсвэл нарны цахилгаан станц ч юм уу энэ яг юунууд нэг асуудалтай байдаг юм нь юу вэ гэхээр амар том одоо бүтээн байгуулалт одоо чинь оюут толгой яагаад цахилгаанаар титэхгүй байж ч юм уу тийм яа тэгэхээр чи одоо нэг юм нь болохоор салхин цахилгаан станц ч зөвхөн салхилж явах үед л ер нь л цахилгаан өрлүүлнэ шүү дээ тэгэхээр чи салхилахгүй үед бол ерөөсөө цахилгаангүй а тэнгууд нөө том бүтээн байгуулалт ч юм уу байнгын ингээд тогтмол ингээд одоо тог зарцуулалтаа гэх юм уу те тэгэж явдаг бүтээн байгуулалтууд ч болохоор яг нөгөө нэг тасралтгүй яг зөвхөн тогтмолоор ингээд нийлүүлэлт хэрэгтэй тэнгууд нөгөө нэг тэр одоо төвийн сүлжээлнээс тий одоо югдгэлээ тэр сахилгаан турбинд чинь тэгэл гацуул нөгөө нэг салхикгүй болол тэгэл тэд нар чинь ер нь бол хэцүү тэгэл байхгүй тэнгууд нөгөө тэрийг шийдэхин тул нөгөө нэг батарей хэрэгтэй байдаг батарейн дээр нөгөө тэр нөгөө хураагаал хийж тэгэл хураагаал тэгээ хурааснаа дараа нөгөө нэг өгтөлтөө үед Тэнгүүд нэг юм хамгийн хэцүү нүгийн тэр батарейнийхэн зардал нь бол маш үнэтэй. Тэнгүүд хитрхийн үнэтэй одоо нэг баг цахилгаан түрээсэлсээс илүү үнэтэй болчиход байгаа болохоор ашиглагддаг ч юм уу те. Тиймэрхүү байгаад байгаа юм байна. Тэгээс бүтэр шахан. Зүр зүр. Аа. Тэгэхээр нэг We'll return after these messages. Yeah, bit of a stop. За надад зүгээр яг хуу таавас авлаа. Тэгвэл зөвшөөс асуултууд бас байгаад байна л да. Тэгин за яг хуу ер нь батагийн за яг хуу ер нь ойрын хийж байгаа ажлуудаас л хэлчихье. Тэгээ одоо яг комедигаас өөр яг ямар ямар ажлууд дээр хийвч юм. Комедигаас өөр яг хуу би нэг юуны юу сурж байгаа юм. 3D програм дээр ажиллаж сурж байгаа. Сурж эхэлж байгаа. 3D Max руу. Тий, 3D Max одоо би бас SketchUp нь илүү амар гэж сонссон. SketchUp дээр бас юм хийж үзье гэж одоо. Тэгээд бас Монгол гэрийг сонирхож байгаа ер нь л. Монгол гэрийг яаж одоо юу яах вэ? Орчин үеийтэй гэдэг гой зохицуулаад технологи ашиглаад явах уу гэдэг тэр. Тиймэрхүү юм л сонирхоод байгаа. Тэгээд цааш дээр бүтээгдэхүүн гаргая. Зөвхөн өөрөө одоо нэг комеди хийдэг ч юм уу эсвэл яг хаа за контент бол илүү бас юу байна л та. Тэгээд тийм заавал ч өөрөө байх шаардлагагүй. Тийм бас бизнесийн юу болж байгаа. Гэхдээ бас бүтээгдэхүүн байвал тэ бодтой хүний гарт баригдахаар бас юм ингэж зарвал бас хийвэл тийм баялаг бүтээвэл бас гоё юм шиг санагдаж. Яг нь энэ жил юм тиймэрхүү юм. Тиймэрхүү чиглэл рүү илүү явах бах. Сая карантинаар тэр чиглэл рүү нэлээ зүц ясна сонирхсан. Тийм одоо ингэ Шамбала 2056 гэдэг төсөл байгаа. Тэр төсөл дээр бас одоо яг ер нь бол одоо төслийн ерөнхий бизнес хөгжил талаас нь бас бодож байгаа. Ер нь бол тэрэн дээр илүү оролцож байгаа. Тийм. Тэгээд саяны яриадсан хот байгуулах тийм суурин газар кампус байгуулахаар бол юу эдийн засаг нь яг ямар байв л те яавал зүгээр вэ одоо тэгээ яг нэг жишээ нэг юм салбар тагсан тийм хотхон гэдэг ч юм уу те тиймэрхүү юмнуудыг бас их одоо сонирхож судалж эхэлж байна
Тэгээд цаашдаа ер нь яг уу өөрөө яг гоё төгтгөндөө хүүхдээ өсөхөд ийм гоё эрүүл орчин тий тоглох одоо суралцах тэгээд аюулгүй байх тэр орчныг нь бүрдүүлсэн тийм гоё суурин хот бид одоо кампус гэдэг ч юм уу тиймэрхүү юм одоо байгуулах одоо ийм лайф одоо амьдралын одоо яг тийм баг дизайн гэх юм уу тий тиймэрхүү юм бас их бодож байгаа ер нь монгол хүн яаж амьдрах хэв ч тий бид нэр ийм том газар нутгтээ одоо энэ газар нутгтээ яаж амьдрах уу ер нь яах гэж амьдраад байгаа ч гэдэг юм тий бид нар юм бүтээх гэж амьдарч байгаа мó эсвэл зүгээр одоо юу гэдэг нэг цалин авах гэж амьдраад байгаа мó ер нь яагаад амьдраад байгаа тий бидний миний хүүхдүүд яаж амьдрах ёстой юм ч гэдэг юм тиймэрхүү юунууд их одоо бодож тэгээд тэр чиглэл рүү ер нь юм хий гэж одоо тань л та тий ер нь монгол хүний амьдралын чанарыг бас сайжруулъя гэсэн тийм бодол юу бол мөрөөдөл бол байгаа ер нь яг бид нэр гой байгальтай том орон зайтай энэ шахалтаж төгчрж амьдрахсгүй цэвэр агаартай амьдрах хөстө цэвэр хүнс хэрэглэх хөстө эрүүл одоо сэтгэж явах хөстө тий үр бүтээмжтэй байх хөстө одоо гэдэг нь оюун санааныхаа одоо тэр потенциалыг ашиглаж явах хөстө гэдэг ч юм уу тэр потенциалаа нээж хөгжүүлэх тэр боломжийг олгосон тийм гой орчныг бий болгох хэрэгтэй тэр орчин гой байж тий хүн одоо чинь яг ингээд югдөг ч юм те динжи мянга ч юм уу долоон бодлын тэнд ингээд яг ид утаатай байх үед одоо амьдэрдэг те тийм хөөхт бол одоо орчин одоо ингээл банзан хашаануудтай те ингээл хашааныхаа нэмжээр бас шээс те ингээл шээс нь бүр ингээл өлдөө мөсөн каток болсон ч ахчих те тийм ч хүмүүс арх уугаал одоо югд ингээл хогтой ч гэдэг юм ийм орчин тортогтой агаар нь тийм орчин төсөж байгаа хөөхт бол яг амьдралыг бас ирээдүг бас оо төсөөлөхэд аягүй хэцүү байхгүй яг мэдэх өөрийнх нь мэддэг тэр орчин л ерөөсөө л тийм өөр гоё амьдрал мэдхгүй тий тэр бол үнэхээр харамсалтай байгаа тэгэхээр тэрийг өөрчлөх монголчуудын гоё нийтээр нь яаж гоё аз жаргалтай гоё амьдруулах уу ч гэдэг юм уу тий оо тиймэрхүү бас яг амар том л юм л да том мөрөөдөл зориг гэх юм уу гэхдээ яг тэр бол яг амьдралын хэм маяг бол яг тэрэнд нөлөөлөх хамгийн том хүчин зүйл байгаа байхгүй юу? Амьдралын чанарт нөлөөлж байгаа бол амьдралын хэв маяг яаж юу идэж болж байна, юу хийж байна, тэгээ яаж хөдөлгөн хийж байна, ямар газар амьдарч байна, одоо юу гэдгийг тэ тэр бүх соёл одоо яаж зугаа цэнгэлээ одоо зугаа цэнгэлийн хэрэгцээг хангаж байна тэ энэ бүх юмыг ингээд нэг юм цогцоор нь ингээд бодоод үзэнгүүтэй гэсэн Монголд бол бид нар үнэхээр гоё амьдрах хэвээр юм шиг санагдаад байгаа л да надаа Тэгээд ямар сандаа би бол Asia's Finest гэдэг нэг юм аа юу гэдэг юм энэ бол нэг бас нэг жоохон үндэсний мантра юм шиг юм. Үндэсний үзэл маягийн юм шиг тий. Яг гоо тэгж сонсогчиж магадгүй. Гэтэ энэ Finest гэдэг үг болохоор надад их гоё таалагдаад байна. Аа. Fine гэдэг чи одоо нарийн detail тий. Тэр одоо ширхэг тий. Тэр нь хүртэл одоо чанартай Finest тий. Аа. Хамгийн дээд чанартай гэсэн үг шүү дээ. Тий. Тэгэхээр яг одоо бидний амьдралын чанар одоо Азийн шамгийн гой амьдралтай хүмүүс авах хэрэгтэй байхгүй нэг сайн виски finest whisky гэлтэй ч тийм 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 шиг зүгээр бидний амьдрал тийм чанартай одоо эрүүл агаартай ямар сайхан газар нутгтай байна тийм дөрвөн үлрэл байна одоо юу гэдгийг ингээл од харагддаг одоо солонгос жишээ нь ингээд од харагддаг уу тийм бараг л харагдахгүй одоо мэдгүй би л солонгост бол нэг яг ингээд харчихсан нь санахгүй би нэг хэвэр удаан байна. Өдөр мөн очвол жоохон харагддаг байх тий. Японд жишээ нь тий. Тэгээд далайн орнууд нь шүү дээ. Хэцүү. Саарл юм чихтэй. Тэгэхэд Монголд бол ингээд од яаж харагддаг үлээ тий. Зөвхөн од харах гэж Японоос Солонгосоос ирдэг хүмүүс байдаг гэж байгаа байхгүй. Тэгэхээр шүү дээ. Энэ зүгээр энэ бүх юм байгаагаараа зүгээр яг Монголыг үу хамгийн гоё эко тий. Дөнгөж одоо юунаас нь гарсан үнэнээс нь гарсан сүүгээр нь өрөмтэй талах хийгээл ингээд хэдж мэдчихэж байгаа ч гэдэг юм. Энэ бүхэн чинь бүр юм. Ямар ч тэр үйлдвэрийн процессын юмар дамжаагүй ингээд юм. Дээд чанар гэдэг чинь ресурс. Тийм. Тэр утгаараа зөвөр яг бид нар бол Азийн уус шилдэг улс. Тэгэхээр яг юу гэдэг энэгээ улам ухаалгаар ашиглаа тий. Өөрсдийн яг юм
одоо нэр нүүр те бидний одоо нэрийн бүтээгдэхүүн гэдэг шиг нэрийн одоо юу болгоод брэнд болгоод тэгээд тэрийгэ зарч цаага амдрил та те хоорондоо ингээл яагаад авах юм шиг яг мэдээж тийм байна гэхдээ эцээцэд бид нар яг нэг Монгол те а хамгийн гол нь бид нар хоорондоо хагаралтай авах юм бас айгүй би нөгөө битгий сонсороо бадрал ангараг би туу брэдийн хөглтэй театрын эрдэнэ гэдэг ахтай ярилцсан аахгүй. Тэгээд чагдар бадмаа гэдэг фэйсбүүк дээр тий. Тэр айгүй өөр юм байсан. Тий. Хөөхөө ингээд монгол хэлээр тий. Тэр айгүй гоё байсан. Одоо нэг нь яг Зэд аймгийн аялаг нэг нь болохоор яг брэдийн аялаг гэсэн баха. 20 брэдийн клүүтэй. Ингээд хоёр юм аялагыг ингээд үзүүлж байгаа. Тэр чагдар бадмаа юу нэ. Тэгээд монгол бичгээр кирилл үсгийн монгол хэлээр тэг орсоор. Ингээд гурван юм бичгээр тий. Тэгээд тэр ахтай ярилцсан байхгүй. Тэгсэн чинь ингээд Монгол улсыг бол бид нар хүчрэх байгаасаа гэж үздэг гэж аахгүй одоо гаднаас харж авах те. Хүчрэх одоо юу гэдэг юм те. Ив нэгдэлтэй. Тэгээд гадаадтх монголчуудын тэр нэр төрийг өндөр төрөгч гэдэг те. Гадаадт одоо гэдэг Монгол гэдэг нэрийг өндөр төргөөд яах юм бол бид нарыг хүмүүс одоо шоглохгүй те. Дээрлэхгүй гэж байгаа байхгүй. Тэр яг бид нар бас юм нөлөөлөл байгаа тэр нөлөөлөл бас ухамсарлаа тий Тэр ямар байр суурьд байх хэвээр ухамсарлаа тэр нь арчаатай тий яг одоо өөрсдөө хөгжүүлээд ингээд ийм байх хэвээр юм шиг санагдаад байна. Яг энэ бол нэг юм сайхан юм ярьж байгаа мэдээж зөндөө асуудлууд яг амьдрал дээр бол тэгээд хэцүү л байдаг л та. Гэхдээ яг ийм чиглэл рүү ер нь бүгд харж ивэл тий тий энэ л их чухал юм шиг санагдаж байна. Би тий Тэгээ би яг наад чи яг юунаас амар болж ийцэн л тээ. Энэ зун яг сэтгэл готрлыг яг за юу ялсан гэх юм уу да ялж үзсэн. Тэгсэн чи яг анзаа за тэгэхээр яг амар олон хүмүүс бас яг тийм сэтгэл готрлтай амар ууртай байгаа юм байна гэж бодсон. Тэр нь бүгдээрээ тэгээд бас нөгөө нэг сэтгцийн эрүүл мэнд гэдэг нь шүү дээ. Одоо яг тэндээ бас анхаарал бас илүү мэдлэг хөрвүүлэх нь амар сайжрах юм шиг. Одоо юм хиймээ санагдтал тий. Тий. Сэтгцийн эрүүл мэнд бол бас оо хамгийн чухал зүйл хүн ер хүн болгоо өөр өөрөөр амьдралыг хүлээж авч байгаа тий. Амьдралыг харж байгаа хүн үний тэр бодит оо амьдралыг хүлээж авах тэр нэг линз нь өөр байгаа тий. Янз бүрийн юмнаас шалтгаалаа хүүхдээс оо янз бүрийн сэтгэлийн шарах оо тий травма оо юу гэдэг юм. За юмаса бодлоо тийм өөрөөр байгаа. Тэгэхээр маш олон тийм хэцүү хүмүүс бол их байгаа. Одоо амиа орлолт мэлэлт гэл тээ. Их байдаг шүү дээ. Тэгэхээр яг тэрэнд болохоор би бас ингэж бодож байгаа. Амьдралын хэм маяг одоо энэ төгчрэлтэй байх, утаатай байх, ядуу байх тээ. Тэр амар нөлөөлж байгаа. За. Модонч орлон тээ. Тийм. Аа өвгтэн тээ тэр. Ва тэгэл ног новш аригчгүй байдал. Нөөл нэг юм одоо тэр зүйл бол нэр үнэхээр хүнийг ингээд одоо гадаад хүчин зүйл бол үнэхээр аимшигтай байгаа хгүй. Тэгэхээр хүн өөрийнхөө тэр дотоод тэр майнд одоо өөрийнхөө тэр дотоод тэр сүнсийг амар хамгаалах хэрэгтэй байгаа даа хгүй тий. Харьцахгүй бол гадаад тэр факторууд нь хүнийг шууд доош нь дарна. Шууд одоо доош нь татна гэх юм уу. Хүн өчнөө өөдрөг байгээд ингээд навшийн орчинд одоо тий. Тийм хаа нэ. Аха. Одоо зүгээр яг ярихад бол үгүй тэгэл За юу гэдэг нь шууд гэр ороал те. Үгийн яг ингээд тоогоор аваад үзэх юм бол хамгийн их гээ одоо гемт хэрэгч юм эсвэл яг одоо гэр бүлийн хүчрэх хил ч юм хамгийн тийм онцгой зүйлс гардаг бол үгийн хотын захаар байдаг. Энэ бол үгийн яг л ингээд тоон баримттай байждаг. Дөнгүүд яалтчгүй ингээд тэр хүмүүс тэнцээ ингээд яг тэр одоо гемт хэрэг хүчрэх хилийн гол шалтгаан архиталтай байдаг те. Архитал чи юунаас үүдж байгаа юм лээ? Архитал чи өөртөө сэтгэл готрол те. Эсвэл нэг тийм стресс депрессинес үүдж байгаа нэг одоо гонхирах хаа ч юм тэнгууд ингээд өөрөө эргэн тойронд орчин өөртөө нэг хүний нэг тийм циклд ороолаад байгаа байхгүй ингээл за ингээл эсвэл тэр ингээд нэг орчин өөрөө нэг амар новшийн гонхтай тэнгууд өөр ингээл тэгэл тэр орчноо авахгүй болов уу тэгэл буцаал ирүүл болон го дахиад гомарсан гэдэг ч юм уу өндөргийн цанаас яг нэг тэр шүтгэрийн тойрог руу оролцсон тэнгууд тийм учраас өөрөөсөө яг одоо юу гэдгийг яг мэдээж нөгөө ажилгүйд л гэдэг ч юм уу тэр зүйл амар чухал ч гэсэн өөрөө яг суурнаас навж үсэх юм бол тэр чи өөрөө орчин байгаад тийм шүү дээ. Агаарын бохирдлт болцсон, өрсний бохирдлт болцсон. Тэнгүүтээ тэгэл годамж хашаа ямар идэглээтэй.
Тэгээ яг юу байгаад байгаа вэ? Хүний хүний яг тэр дотоод ертөнцийг нэг гадаад ертөнцид нь ингээ илрээд байгаа байхгүй тий. Хүн дотор одоо чинь ингээ манай эмээ өвөө болохоор одоо дамбад амьдэрдэг л та. Тэгээд ингээ гэр ороод тий. Тэнгүүд эргэн тойрныхаа айлуудаас ингээ дотороо бол ингээ ташаанда маш олон 100 хэдэн мод тарьсан, чацарган тарьсан тий. Зүлэгээ ургуулсан ингээ гоё арчилдаг. Одоо юу гэдэг нь тэнчээний усан оргилоор барьж мараа л тий. Хашаага цэвэрхэн байлгаал тэнчээний хауса юу нарны нэг толиор ингээл одоо ядах ч юм уу те ингээд цагэрч мөчөө хэрэглээгээ ингээ баг ойлгож байлгадаг гэдэг юм одоо интернет татцсан тэр яваа камерж болцсон ч гэдэг юм уу те хэрэг энэ тэгж амьдэрч болж байгаа байхгүй юм бол тэгэхээр яг тэр нөгөө хүмүүсийн яг тэр үтсэн харсан ч гэдэг юм уу те тэр эсвэл одоо тэр нэг тийм бага мэдээлэл мэдлэг сэтгэл гэдэг юм энэ юмнууд нь ингээд бас нөлөөлж байгаа байхгүй Яг хажуудлахын хашааны үн ингээд юм сул шороотой те зүгээр ингээд нэг модон жорлонтой гадаа нэг өвдөрхий машин ингээд байждаг ч юм уу те нэг юм байшин хажууд нэг юм алтар гэрч гэдэг юм одоо юу гэдэг юм те яг тэр бол нэг үнээр нийтлэг төрөх штэ тэгэхээр яг тэрийг өөрчлөхийн тулд хүмүүстэй боловсрал те боловсрал сайн сайхан одоо үзэж байгаа киноноос нь л эхлэн те сайн сайхан юм үзмээр байна А тэг юу гэмтэй нэг тийм бас нэг юм эрг тарих угаалт гэх юм уу тийм хэрэгтэй байгаа даа байхгүй сургах тэр хүмүүсээ өөдөнд татаад явах соёлороо нөлөөлөх хэрэгтэй байхгүй соёлын тогтолгоо тийм соёлын тогтолгоо байх хэрэгтэй одоо тийм бодлогоо одоо нэг сайхан ингээ хэрэгжүүлж соёлын яамтай боллоо шүү дээ ингээ хэрэгжүүлж эхэлж байгаа байх тэгээд тэгжиж л ер нь одоо юу гэмтэй бас улам тэр технологийн компаниуд нь гарах ч гэдэг юм тийм. Яг дараагийн юм сүүр наагаад байна л да тийм нөгөө сүүр асуудлууд логик дараалалаа л сүүрээ шийдэж чадахгүй бол яаж яах вэ одоо тийм. Тэгээ дээр ямар ч одоо дунд нь асуудлыг шийдэж чадахгүй л тийм одоо өнгөц юм аа тийм. Тэр үнцээс л эхлэх хэвээр. Тийм тэгэхээр тэр юг бол юм соёлоор одоо дамжуулж тийм. Хүн цэвэр цэмцгэр амьдрах тэр одоо юг гэдгийг гоо зүүн боловсрал гэдэг юм тэр юм би надаа ингэж бүрэт ингээд суулгаад сургаад хитэн үеэр нь те одооний хүүхдүүд бол ингээд нэг хог могоо хаяад иддик те тийм биш шүү дээ одоо бид нар бол багтаа хогоо хайдаг байсан те доошгоо ингээд цаас чихрийн цаасаа ичдэг байсан тийм ер нь яг ингээд бид нэр хайдаг ч байсан яагаад гингүүд бас гадуур ингээд хогийн савч амар баг байдаг байсан хог хаасааг л өгдөг байсан тийм хог энэ тийм дүү тэгэл үгийн за энэ ч нэг тийм ичмэр зүйл биш шүү дээ гэмээр байгаа юм уусаал бүгд л хайж шүү дээ те Тэгэхэд одооний хүмүүс бол хогоо ингэж хайж болохгүй тийм. Тийм бас ядч л хотын төвөр бол тийм бол байхгүй л. Тийм одоо баг. Одоо шүсэн хайдаг хүмүүс тамаагүй баг. Бид нар яагаад тэгш шүсэн хайдаг гэсэн бол баг баг тийм. Бид нар л манай байрныхан бүгд ингэж шүсэн ингэж шүднийхээ засвар масар ингэ хол буудаж муудаашаад ингэ тийм. Тэр гэж ингэ тэгж их хайдаг байсан. Тэгээ одоо шүсэн хайдаг хүмүүс төр бас багсаж байгаа хэрэг тавих татчих байгаа хүмүүс л хайж байгаа л та. Бусдаар бол нэг амар шүсээ зүгээр хайад гэдэг хүмүүс бол байхгүй хаа. Тэр ер нь одоо дараа үеигээ бодонгууд бас сайжирчихсан л байгаа хөөх тээ. Тийм, ер нь сайжирч байгаа. Тэгтээ бас яг бас нөгөө нэг юу одоо юу гэдэг нэг талын одоо нэг жихэн хөөснөөс бас гаргал хэрэгтэй мэлээ л тээ. Бид нэг ихэд яг бид зөвхөн миний эргэн тойронд хүмүүс сайжирч байна уу? Эсвэл яг нийтлэг утгаараа Да тийм ээ. Нийтээрээ сайжруулдаг нүг ачлал. Тэгвэл тэгээд машинул тэгэл бас буцаал нөгөөл нэг юм байна. Тийм. Тэгэхээр яг одоо сая одоо батагийн анх зүгээр хэлж ийсэн одоо тэр санаа ч юм уу те тэр одоо дагуулалтаа гал эсвэл өөр хүн тэр одоо Монгол хүний тэр асуудлыг шийдсэн одоо гэр те дулаалга нь одоо дулаалддгүй те юугаар эрчим хүчин өөр айгу тийм sustainable ч юм уу. Тэмхүүтэй бүтээгдэхүүн ингээ байгаад байх юм бол өөрөө юу байгаад байхгүй батагийн төрний хэлсэн одоо тэр яг асуудлууд нь бол амар том асуудал. Эмчүүр амар том асуудал гэдэг чинь өөрөө юу гэсэн үг гэхээр амар том одоо заалахгүй амар том бизнес л гэсэн үг шүү дээ. Тэгэхээр яг тэрэн дээр яг таарсан гой бүтээгдэхүүн арах юм бол эмчүүр өөрөө нэг тийм үеийн нэг зүг эхлүүлчих юм бол айгу органикараа л цаашаа айгу сайн гой сонсогдчихлаа л да. Харин тийм. Яг тиймхүү юм бас ер нь бодож байгаа тэгээд бас тийм одоо юу гэдэг нь те адилхан бас хэлтэй байгаа тийм салбарлуу бас яаж одоо ажиллаж байгаа хүмүүстээ бас нэлттэй танилцгаад танилцаад ярилцаа санаа бодлоо солилцоод ингээд
яг хүсэлтэй байгаа шүү. Тэгээд бид нар л өөрсдөө энэ асуудлаа шийдэхгүй бол өөр хүн шийдэхгүй юм байна тий. Яг одоо ингээл 6 цанглын хөөгөл ингээл гоё явж болно л та. Гэхдээ эцээцтэй л орчин чинь ингээл хог хэвээрээ тий. Ингээл ус чинь ингээл ядуу хэвээрээ удирдлагууд нь юм тэнэг байгалах юм бол ингээл энэ ус чинь хаашаа явахгүй юм зүтэй. Одоо би бол багадаа ингээд манай сургууль сансарт байдаг гэсэн тий. Амар өглөө бол амар ототой байдаг гэсэн. Тэгээд яг нь тэр бол миний баг нас гэд бодъё тий. Ингээд явжгаад гэсэн чи би ингээд хүүхдтэй болоо манай охин одоо ингээд нэгдүгээр ангид явж хад бас утаатай хэвээр байгаа хөөх. Тэгэхээр тэр хооронд одоо юу гэдэг юм бид нар юу ч хийгээгүй. Тэ тэр өөрчлөөгөө дараагийн үедээ нөгөө л навшийн асуудлуудаа өксөр байгаа хөөх тий. Тэнийг зогсооё л та одоо хүүхдүүдээ одоо өөрсдийнхөө тэр асуудлаа тий. Тэгэл өвлүүлээ л үү. Энийг яг зогсоогоод тэнцэнэ яг нэг төрөний хэлдэг шиг тий боломж гэж хараад хөгжүүлээд бизнесээ босгоо тий. Энэ одоо бааш хийсэг ингээд баялаг болгоод ингээд гоё хөгжөөд явах юм бол юу гэдэг юм. Энэ чинь бол маш том өөрчлөлт шиг болно. Тийм. Дараа дараагийн үед те ингээд шийдсэн шүү. Одоо чинь Лондон хот 60-аад онд нүүрс төлдөг байсан гэдэг боддоо. Тийм шүү дээ. Амар хототой газар байсан шүү дээ. Харин тийм гэж ярьд юм лээ. Тэгээд бүр нэг шүн хэдэн мянган хүн өгсөн гэдлээ. Агарын бохирдлоос бүр. За агарын бохирдлоос гэж бол мэдгүй ямар ч хэлсэн. Амар олон хүн нэг шүн өгчээсэн гэдэг. Амар утаатай бол амар нэг атерч өөр мантай бол төч өөр лөө. Манан утаа хоёр холилдоо заяа. Тийм тийм нүүр хөвөн хэдэн хүүхдэг байхгүй. Холилдоод тэр чин бүр ингээд юм. Дэнс. Тэгээд нөгөө нэг уушиг нь ингээд устаад гэх юм уу те. Ингээд юу гэдэг юм. Манайх бол хоёр болохоор бас ингээд гайгүй байгаад ийм юм шиг л мэдгүй. Гэхдээ одоо Лондон тийм байсан гэж бодлоо та. Одоо чинь ямар Лондон гэж ямар нэр хүндтэй байдаг лээ те. Тэгэхээр гоё очиж үзсэн хүмүүст нь бол бас жоо тийм л хэвэл их шиг. Лондон уу? Яг гоё эсвэл гоё гэхдээ нөгөө амар олон ингээд гад одоо араб марабод болцсон гэл те. Тийм хамгийн баг интернэшнл хот л гэдэг юм хэлээ л те. Нэг олон юун яж явах шиг олон үндэснүүд нэлцсэн. Лондон гоё. Сая түрүүн юу ярьж амартчлаа сая гэж шүү. Цаа би нэг юм ярих чая бүр мартчлаа. Тэрөө жоох ухраа ярих шиг байна. Ямар сэтгэв ярьжлаа те. Тэр орчноо өөрчлөе тэгэл одоо. Тийм. Юу яа. Тэр асуудлуудаа дараагийн үедээ өвлүүлэхгүй те. Лондон утаацаа байсан. Тийм нэг ийм мэдээс зүгээр нэг ийм сонирн байдгаас 2006 илүү 7 байлаа. 2018 он гэхэд Улаанбаатар хот утаагүй хот болно гэсэн. 10 жилийн дараа гэсэн. 10 жилийн дараа бүр илүү утаатай болсон ч гэж тий. Харин дуртай. Тэр энэ ч нөгөө нэг яг тэр асуудлынхаа суурь нь яг ингээд бодоод үзэх хэрэгтэй байхгүй яг. За яг хүмүүс ингээд сүултдээ дассан байна л да утаандаа тий. Аа. Байдгал юм тий. Одоо ингээд бүр ингээд бодгооч болсон. Тэнгүүд яг гадаад явчаад ирж мэрэнгүүч чинь тий. Ялангуяа бас хүүхдтэй болохоо даа мэддэгдсэн шүү тий. Тий хүүхдтэй болохоор тэнгүүд би яг нэг үйл яг нэг гадагшаа очиод нэг хэд хоног нэг 12 хоногийн дараа ч илүү ирсэн чинь яг ингээд боин тухайгаас ингээд яг ингээд хотроо ярамгийн энэ төр зам руу ороод ямаа хот ингээд харагдахгүй байхгүй. Тэгээ тгийг хараа бүр айн би гоцсон байхгүй бүр ёо арайч дээ тий. Миний хүүхэд энэ дотор байгаа гэж бодохоор ингээд үнэхээр аимшигтай. Тэгэд яагаад юу ч хийхгүй байгаа юм. Тэгэд яг яалчгүй дастын байна гэдгийг ойлгож байгаа байхгүй. Дасчтай юм би ч гэсэн ингээл яг энэ дотор байсан бол ингээл тассан л байгаа. Аа. Яг нэг оршноосоо гарч иж тэрийг ингээд ялгааг нь харж ян л та тий. Тэгээд яг бодсон байхгүй. За за тэгээд яаж хийж байгаа л эндээс гарах хэстэй юм бэ? Аа гэд бодоодсэн. Тэгтээ гарах нь ч гарах хэстэй. Тэгтээ яг энэ асуудал яг юунаас үүсээд байгаа юм бэ гэхээр хүмүүс зөвхөн дулаахан байх гал шатаагаад байгаа байхгүй. Зөвхөн дулаацхын тулд ингэж байгаа гэхээр эрчим хүчний асуудал тий. Энэ бол эрчим хүчээ шийдэх асуудал. Тэнд эрчим хүч хүрэхгүй байх. Тэр айлууд яагаад одоо ингэж одоо хүртэл гал түлхээд юм шатаагаад байгаа юм тий. Янз бүрийн хог шатаагаад. Тэгэхээр энэ зүгээр дулаан байхын тулд тэгээд байгаа байхгүй. Хүний суур хэрэгцээг хангах чадахгүй. Тэрийг түлхүүл бол хүн үлдэж өгнө. Тийм ингээд нөхцөлд ингээд оруулаад байгаа болохоор л ийм юу өсчлээ л дээ тий. Тэр яг тэр юуг эрчим хүчийг бол бид нэр зайлшгүй шийдэх хэрэгтэй байна. Аа тэгээд эрчим хүчний йога бас одоо үйлдвэрүүдээ бас сайжруулах хэрэгтэй, шинийг барих хэрэгтэй. Тэгэл татвар талааны цахилгаан хэрэгтэй. За. Тэгэл тэр мэрийг одоо ингээд барих хэрэгтэй. Тэр том төслүүдийн ингээд зөргөттэй хөдөлгөх тийм хүн гарч ирэх хэрэгтэй болохгүй юу? Яагаад тэрийг барихгүй байгаа? Яагаад зогсоогоод байгаа юм те?
Яг хүний хэлэхэд бас энэ дээр амар юм хатлаа үг юм байгаад идэх л та. Яг оо одоо шинэ 5 дугаар цахилгаан станц те тэгмэд эсвэл энгийн голын цахилгаан станц ч юм уу. Усан цахилгаан станц гэхэд тэнгууд бид нар чинь ингээд айгүй ингээд явах гээд байсан төслүүд ингээд зогсоод идэх гэхлээр яг оо асуудлуудыг өөртөөс нэг жоохон зайлуулж байгаа юм шиг боловч энэ дээр бас нэг тийм тодорхой хэмжээний гадны нөлөөнүүд амар байдаг гэж үздэг. Ялангуяа Орсын яг тэлэр чинь одоо юу гэдэг нь бид нар шинэ цахилгаан станц байрлаа гэхэд бид нар Орсоос авах орчин хүчил багасна гэсэн үг байхгүй юу? Тий, хамааралгүй болж байна. Тий, ер нь бол бид нар чинь нөгөө ер нь бол дутж байгаа өөртөө гаргаж чадахгүй бүх орчин хүчээ Орс руу авдаг. Тэгсэн мөртлөө хамгийн новшин нь бид нар өөртөө нөгөө цахилгаан одоо турбинаасаа гарч байгаа илүүдлээ бид нар Орс руу гаргадаг. Тэгсэн мөртлөө Орсоос бид нар амар үнэтэй авдаг мөртлөө буцаагаад амар хямдхан өгдөг. Тэгээ somehow ямар ч юм энэ байдал ингээл одоо үргэлжлэл байгаа. Тэнгүүд яг яалтчгүй тэгэд энэ өөртөө нөлөөлөл гэдэг ч юм уу бас энэ хараат байдал одоо нэг ямар нэгэн байдлаар энэ хараат байх нь бас гадны улсын бас нэг тодорхой хэмжээний нөлөөлөл байгаа юм шиг нас яг ингээд санагдаад байгаа байхгүй. Яг уу энэ бас жоохон нэг тийм одоо юу гэдэг асуудлаас зугцсан сонсогдож байна л доо. Гэхдээ л яг үнэнгээсээ бол нэг тийм үгийн нэг тийм бас асуудал хар үйл байгаа шүү дээ. Тэгэхээр энийг бас яг хөдлөх юу гэдэг хийх тэр нөхцөлийг бүрдүүлэх гэдэг юм уу те. Одоо тэр нөхцөлийг бүрдүүлэх хэрэгтэй л та яг үндэ. Тэгээд одоо шалтак тоочвол яваа тоочвол шүү дээ те. Тэгэд яг одоо юу гэдэг юм те март бас ямар нэг жижиг болох хэрэгтэй. Жижиг ус болохоор бас ингээ хэцүү байна те. Ингээ том хүчинд автчихин. Гэхдээ өөр арга зам одоо амьд төв аргатай гэдэг шиг те. Арга зам байга шүү дээ. Одоо яг заавалчгүй төвийн хүчнээс хамааралтай байх хэрэгтэй юм тэгвэл. Бид нэр яг төвс хамааралгүй хүчний айл болгон эрчим хүчээ үйлдвэрлэдэг болно л та тэгвэл. Тэгээ яага болохгүй гэж. Одоо юу гэдэг юм те. Тэгэхээр одоо тэр хойд хөрстэйгээ тэгвэл тохиролцоог хийл та. Яага уулзч болохгүй юм страстив үү те. Почимуны позволяет те те. Яагад ингээд бид нарыг ингээд байгаа юм бэ? Тэгээ яг ямар утга учир байгаа нь. Өрсөлдөг ч юм уу хурш орнод тест бид нар чинь тийм. Нэг хүнтэй ингээ яриад нэг ойлголцож болно гэж бодож байна. Би бол нэг ингээд айгаа дээрл хүлээд ингээд байгаа тахгүй тийм. Ер нь зүгээр яг тиймэрхүү энэ бас зөрөгтэй байх хэрэгтэй байх л та. Яг хэлэхэд амархан ч гэсэн ер нь бол зөрөгтэй байх хэрэгтэй. Тэгээд нэг насан турш нэг эзэн хүн шиг тийм нэг улсынхаа эзэн хүн шиг тийм хувь заяаныхаа эзэн хүн шиг л байл та. Тэгэл л одоо юу гэдэг юм те болохгүй болоо та. Тэгээд яа дээ те мэдхгүй арга зам олно шүү дээ. Ер нь бол гэхдээ яг жижиг байх тусам бид нэр амар ер нь бол юу л санаа авах хэрэгтэй байхгүй юу? Илүү хурдтай л авах. Илүү хурдтай, илүү ухаантай, илүү хөнгөн хурдан хөдөлдөг, илүү олон найзтай те одоо юу гэдэг юм энэ юунуудыг тэрийг бид нэр ойлгоод одоо тэр гурав дахь хүчний бодлого те гурав дахь хүчний бодлого гэдэг юм энэ минийга яага тэр юнуудын боломжийг бүрдүүлэх л ёстой шүү дээ. Тэг зүгээр л яг юу гэдэг юм хамгийн амар инженеэр шийдэж болох миний бодлоо зүгээр л яг одоо нэг сэргийгдэгч мчны салбарын хөрөнгө оруулалтын бодлого юм ч юм уу те. Тэрний тухай хуулийн хамаагүй л бусад салбараас илүү хөнгөлөлттэй арай илүү ойлгомжтой арай илүү доктортой болгоод өгчхөд л эн чи өөрөө зүгээр монголчууд нэг юм хийхгүйсэн ч гэсэн те бид нар өөрсдөө заавал цахилгаан станц байхгүйсэн ч гэсэн цаанаасаа зүгээр ингээл мөнгө нь орж ирээл баригдаад байгаа байхгүй юу. Яг л бид нарт үгийн нөөц нь бид нар зүгээр чинь амар дажгүй оо нөхцлүүд тавьчих. Тэр нь ойлгомжтой. Тэгээд өөрсдийнхээ асуудлыг шийдвэр. Тэрийгэ тэнгуүд ташаа тавьчих гэсэн те. Тэгээд тэнгуүд л тэр чи өөр ингээл ерөөсөө улсынчны хичээ хэрэггүй тэгэл хувийн юмнууд нь гадны юмдсан мөнгө аваад ангалтай хийж чадхаар аваад байж байгаа хэрэг тий. Тэгэхээр тий нэг яг ухаалаг тийм юу менежмент тийм байдаг. Тэгэхээр одоо нөгөө нэг ерөөсөл нөгөө салгаж байгаа л хагаралтуулж байгаа л нэг нь ашиглаал яг нөгөө нэг дээр үед одоо алтан улс татаарууд монголчуудыг тий нэг хооронд нь алцуулдаг байсан шиг яг тэр л технологи байхгүй уус тэр нэг юм новшин технологи хооронд нь алцуулдаг. А тэгэхээр яг одоо юу гэдгийг бас тийм жоохон усаасаа хамааралгүй ч юм уу нэг бодлоо энэ тий заавалч юм усан заавалч хөө өдөртөх шаардлагагүй ч юм уу бас тий тийм байж тэгээ салгах хэрэгтэй байхгүй салгаж ийж одоо юу гэдгийг илүү чөлөөлөгдөн яг ус нь хийгээд байгаа ч юм шиг биш юм шиг тийм барьцгүй л байх хэрэгтэй байхгүй тий тэгээд одоо тэр барьцгүй системийг үүсгээд одоо юу гэдгийг ингэж явах хэрэгтэй тэгээд би бол
яг одоо үнийг хэлэхэд бол монголчууд бол дээшээгээ гарах хэрэгтэй л гэж бодож байна. Одоо юу гэдэг нь те оюун санааныхаа хувьд те юу гэдэг нөлөөллийнхаа хувьд ингээд бид нэр тэрлүү зорих хэвээр өөр тгээ хаашаа зорих юм бид нар те дээшээгээ зүтгэе дэлхийн топ улс бол дэлхийн топ одоо үзэл санаагаараа дэлхийн нийтийг манлайлдаг улс болох хэвээр байхгүй юу те одоо байгаль орчны асуудал дээр те бид нар өөрсдөө асуудлаа шийдэд ингээд нэг монголын бас юу шүү дээ те одоо ер нь байгаль орчноо бид нар ингээд тгээ те одоо байгаль дэлхийг хайлах тэр үзэл санааг одоо ямар нэгэн байдлаар дүгүүж явах хэвээр те тэрэн дээр манлайлж явах хэвээр юу гэдэг нь тийм одоо юунуудыг эвлэл гэх юм уу те нөгөө нэг тийм одоо тийм улс улсуудын тийм юг үүсгэж явах хэвээр одоо хурлыг даргална гэдэг шиг те аа тийм тэрэн шиг тийм одоо манлайлах яг нэг чиглэлээр ан жоохон манлайлах хэвэл манлайлахч улс болох хэвээр те манлайлах ер нь манлайлах чадвар бидэрт байгаа аа тэрэн дээр бид нар жоохон зоригтой бодлоготой ингээд а өөртөө бэлдээд явчих хэвээр. Ер нь бол ингээд яг хаа газар харж байгаа хэрэг нь Монгол хүмүүс ингээд нэг аймаг ингээд юу гэдэг нь доошоо оролч гэдэг юм уу те. Нэгтлэхгүй. Ер нь бол бас юм лидер гэх юм байж чадхаар хүмүүс байгаа тоххой. Тийм. Бусдыг бол удирдах явчих, менежер хийчих. Хаанч оцсон менежер бол хийш. За хэлний бэрхшээл байж магадгүй. Хаанч оцсон дор ийж менежер хийн. Монгол хүмүүс бол захирал хийн. Одоо дээр үед бол Чингис хааны үед болохоор одоо юм бүр сургуулиуд байдаг гэсэн мөн аахгүй ноёдуудын хүүхдүүд жанонгууд дэж штэ тэ жанонгууд одоо эсвэл одоо юу нэ тэ октоуд тэ сайд ноёдын октоодыг ингэ сургуульд бэлддэг одоо жишээ нь за ирээдүйд хатан болгоно гэж бэлдчихэж байгаа аахгүй тэ тэнгуү тэр улсынхаа бичиг үсэг соёл түүх улс төрийн тэр бүх химиг нь нийгэм соёлын бүх химийн зааж бай бэлдэл тэ тэр эмгтээ одоо нэг орсын вангийн хатан ч гэдэг юм уу те болоод очлоо гэхэд бүр ингээд тэр улсыг бараг захирахаар очиж байгаа байхгүй те тэгж бэлтгэгдэж очиж байгаа да ирээдүйн администраторуудыг бэлтжиж байгаа тийм удирдах төвшний удирдлагын актэн байсан байгаа байхгүй тэгээ тийм тэрийгээ бас бэлтгэх ёстой байх тэгээд энэ тиймд ер нь одоо юм мундаг тийм лидер манлайлагч нар бас тэр төвшин рүү ер нь явах ёстой л гэж бодож байна л да нөө та нарын мэдээгүй юу ийм сан байдаг дэлхий дээр Green Climate Fund гэж тэгээ Green Climate Fund-ны төгслөөр ер нь дэлхийн одоо том том улс орнууд ингээд бүгд ингээд мөнгө тэмцээ цуглуулад аа тэгээ бас нөгөө дэлхийн банк ч юм уу те эсвэл дэлхийн банк одоо олон улсын валютын сан ч юм уу Азийн хөгжлийн банк эдгээр тийм том том байгууллагууд одоо Green Climate Fund-ийн одоо төсвийн нөгөө төр төсвөр ер нь бол ингээд амар олон улс орнууд ингээд нэг тийм ногоон хөгжлийг дэмжсэн санхүүжилт алгадаг тийм байгууллага байхгүй юу? Аа. Тэгэд тэдний баг одоо жилийн төсөл одоо Монголын ДНБТ-ийн зүүнэг 10 гаруй тэрбум доллар гэдэг жилийн төсөв. Тэнгүүд тэрний нөгөө нэг одоо гадаад тарилцаа хариуцсан захирлаар нь Монгол хүн ажилт гэлтэй нөгөө оюугч. Оо за за. Тэг зөриг агсны дүүн штэ. Төрсөн дүү. Тэгэд оюугч. Тэр чинь ер нь бол баг л одоо Монголоос ер нь гадаадын одоо тийм том байгууллагад ажиллаж байгаа одоо хурхан тохиолдолд нэг штэ. Аа. Тэнгүүд тэр оюугч Монголд ирж яриаж байхдаа ингэж хэлчихсэн байхгүй юу? Тэгээд эн чинь ер нь 10 тэрбум долларыг бид нэр яг ингээд инвест хийхдээ ерөөсөн хэдийн мардгаа. Тэг хамгийн гол зүйлүүд нь юу вэ гэхээр мэдээж хамгийн түрүүнд ногоон байх хэвээр, эко байх хэвээр, тэ одоо sustainable байх хэвээр, байгаль орчин дээрэлтэй. Аа тэгээд түүнээс гадна юу ард вэ гэхээр зүгээр бидний оруулж байгаа бизнес өөрөө за бид нэр одоо 5 саяын долларын бизнес хийлээ гэхэд бид нэр 5 саяг оруулдаг гэсэн үг биш байхгүй гэж аахгүй. Тэр бизнес өөрөө ямар нэгэн байдлаар хөшүүрэг тийм бизнес ээж ижил одоо бид нэр яг мөнгө оруулдаг. Жишээ нь бид нэр одоо шинэ 10 тэрбум доллартай ч гэсэн одоо жилийн нөөц нь бид нэр 10 тэрбум доллароо бид нэр 50-60 тэрбум одоо тэрбум долларын одоо тийм нөлөөлөл үзүүлэх юмд л бид нэр илүү хөшүүрэг олгож үзүүлдэг. Жишээ нь одоо юу гэдэг бид нэр 5 саяын бизнест бол бид нэр сая долларын өгнө. Гол нь тэр өөрөө 5 сая доллароо гүрх тийм одоо нөгөө потенциалтай байх хэрэгтэй гэдэг тэр шалгуур нь өөрөө амар чухал байдаг. Тэнгүүд одоо тэнгүүд бас юу гэж хэлжсэн гэхээр яг Монголоос одоо бас нэг хамтарч ажиллаж байгаа байгууллагууд байгаа л да. Хас банк ч юм уу тийм эсвэл Төлөв хөгжлийн банк банкар дамжуулж одоо тэр нөгөө ногоо хөгжлийн зээлээ олдог. Тэгээ Монголд ингээд яг ингээд юугийн судлаад үзэнгүүт болохоор яг тэр ногоо хөгжлө одоо 1 сая долларыг 5 сая доллар болох тэр потенциалтай бизнесийн одоо нөөцүүд боломжууд бол ингээд зөндөө байгаад байна.
даанч тэрийг ингэж одоо одоо удирдах ч юм уу те эсвэл санаачилж хийх одоо тэр хүч нь одоо мэрэгсэн хүн ч юм уу те эсвэл яг тэр багийг удирдах явах нөрөө тутагдаад байна гэсэн тим юм гарч ирж байгаа гэж аахгүй. Тэгэхээр яг л яалтч энэ дээр бол нэг талаараа биднэрт бол асарх боломж нөөц байгаад байгаа дээ. Тэгэд энэ дээр үгийн бас хэрвээ яг чаддаг зөв одоо мэрэгсэн хүмүүс нь байх юм бол хөрөнгө оруулагч одоо тийм боломж байгаад байна л гэсэн ер нь санааг харуулж байгаа байхгүй. Тэгэхээр биднэрт бас нэг мөнгө зүгээр ингээд агаар дээр байж байгаа байхгүй. Тийм. Гол нь тэрийг авах хүмүүс нь л алга байгаа дээ тий. Тэр хүчийг бий болгох тий. Тэрийг авах тэр нөгөө машиныг бий болгох. Тийм. Тэгэхээр яг бас хүнээ хөгжүүлэх гол өөрснөөсөө бид хүнээ хөгжүүлэх хөшөөлөө сайн амир гэсэн тийм оюунлаг боловсруучтай болох нь ялч суурл асуудал болчиход байна л да тийм. Харин тэгээд одоо нөгөө хүмүүс чи одоо ингээл яг боловсрал тийм хүн өөрөө сурдаг болж шүү дээ тийм. Сургуулиуд бол бүр онлайн болчлоо тийм. Zoom-оор одоо Google Classroom гэдэргэл манай ахны сургуулиуд л авчих гэж юм. Тэгэл хүн гэртээ өөрөө онлайнаар сурдаг гэдэг бол одоо энэс баг хаашаа ухрах нь гэж бол байхгүй бах тий. Нэгэнт л одоо энэ цахим сургалтын өөрөө орчлоо шүү дээ. Тэгэхээр одоо юу гэдэг юм бид нар өөрсдөө амар хөгжүүлэх хэрэгтэй юм шиг санагдаад байгаа байхгүй. Юм сурах тий. Хам тийм ээ. Хөгжүүлэл өөригөө нэг л хүнд хэрэгтэй хүн болгочих тий. Хүнд яг одоо үн цэнтэй тий. Одоо ингээл яриа л яг нэг хүн тим ажил хийгээд үг гэхэд тэр ажлыг хийж чаддаг тийм л нэг чадварыг хөгжүүлээл ингээл авахд бол яг үнэлгэдэж байгаа байхгүй. Тэгээд тэр үнэлгээгээ өсөх тийм хувийн үнэлгээгээ яг чи гудамжинд гараад тэр үнэлгэдэх юм тийм. Яг тэр үнэлгээг л өсгөөл ингээл явах юм бол монголчууд одоо жишээ нь зүгээр дасгал хийх хүртэл хүний үн цэнийг нэмдэг гэж боддог байхгүй. Хүн биеийг хөгжүүлэх хүртэл одоо зүгээр л харагдах байдлаасаа ч гэсэн эсвэл эрүүл одоо тэг би эрүүл чирэг бийтэй гэдэг үднээс ч гэсэн тэр хүн илүү үнцэнтэй байхгүй улсын хувьд. Аа. Өвчтэй, тэтгэмж авдаг, халамж авдаг тий, ажилтгүй, архичсан хүмүүс одоо яг тий, энэ бол одоо улсад бол нэг тийм үнцэнтэй биш шүү дээ тий. Тэгэхэд үнцэнтэй хүмүүс болох хэвээр. Тэгэд нийтээрээ юм үнцэнтэй тий. Нийтээрээ эрүүл чирэг орлоготой, мэдлэгтэй одоо манлайлагч гэдэг юм уу тий. Ингээд ийм болоод ирэх юм бол одоо тэр нэг нэгтршил гэдэг юм юу гараад одоо соёлоороо ч гэдэг юм яг тэр чинь чигээ хөшөөрөх болж болох байхгүй тий. Аа. Өрсөлдөөнтэй орчноос ингээм амар хүмүүс гарч ирдэг шүү дээ тий. Тэр шиг яг тийм нэг юм одоо яг тийм өндөр тийм бүтээмжтэй өндөр бүтээмжтэй тийм ард түмэн болвол тийм соёлыг юу нэгээд бас сурталчлах тий. Тэрийг одоо сайн жишээнүүдийг яаж авах. Аа. Тэгээд тэр нэг боломж хөгжих боломжуудыг нээж өгөөд ингээд явах юм бол тэгв үү тийм бас их тийм одоо нэг хоёр үеийн дараа ихэд бас өөр болох байхгүй тий гоё олон бидний үр ач нарын үед бол бас манайд бол гоё улсад амьдарч олж байгаа байхгүй тий яг тэр юу одооноос л юу нэгэл тэр орчин нөхцлүүдийн бэлтэл тий хүний хөгжүүлэл явчих юм бол тэгэл яа нэгцэн бодлого хэрэгтгээд яг аа надаа одоо зүгээр яг нэг тийм яа ингэж л ийм л бодол төрөт байнал та одоо ерөөсөө яг ингэж бид нэр ингээд за энэ жоохон бас жоохон сони юм байна. Яг нэг зүгээр яг уу энэ бас за нэх яриад яхан яриад хэрэггүй юм шиг байна. Санийхыг. Жоохон нэг тийм парадокстой санаа олчих шиг боллоо миний сая бодол. За Эс. Гэхдээ яг нь парадокстой гэдэг нь одоо жишээ нэг тийм өөрийгөө үүсгэсэн. Одоо яг зөвхөн нэг талаас нь ярьж боломгүй гэх юм уу? Амар одоо амар олон талаас нь ярих хэрэгтэй. Тийм үл юм болчлал. Тийм болчлалтай зарим нь би өрөмдөх болох. Зүгээр яг саяны хэлсэн одоо бид нэр ингээд амар гоё ингээл ер нь танаас зүр ингэ санагч нь амар их яг уу ярьж байгаа гэхдээ ингээл нэг тийм жоохон хийхдэггүй ч байгаа юм шиг. Тийм тийм. Тэгэхээр одоо зүгээр миний хэлэх гэсэн яг гол төрний санаа бол ерөөсө бид нар бас ер нь бол жоох ингээд энэ хамаагүй ямар ч хамаагүй ер нь бол хийх л хэрэгтэй юм шиг санагдаж байна л да. Тийм шүү дээ. Алдсан ч хамаагүй. Гэтэ яг уу энэ өөрөө амар ихтэл те одоо тийм хэцүү ч гэсэн ерөөсөө л ямар ч хэсэн хийх л ёстой л санагдаад байна. Тийм. Одоо жоохон
Энэ нэг юу үг ихтэж нэг өхөр өртлөө лөө. Үг алдаж өхөр алдлаа хэлээ. Юучлээд байна. За яг л яа чи сүүлд ер нь нэг одоо жоохон бас тиймэрхүү тийм бодлогод өрчлөл та ингээд ингээд л одоо Twitter ч юм уу ямар нэг Instagram ч юм уу Facebook руу орнгууд амар их тийм санаанууд өгдөг хүмүүс ингээд хорндоо ингээд ярилцж байгаа ч гэсэн тэгээд яг гүйтгэж байгаа хийж байгаа юм амар цөөхөн тий. Бодтой юм бас тий. Тэнгүүтээ яг ингээд амар гоёор юм яриад дэмжин энэ төр гэл ярьдаг ч гэсэн яг бод төл төр яг үнэ хэлэхэд дэмждэггүй ч юм уу тий. Тий. Дэмждэг шүү гэж хараа тий. Тий, тэнгүүтээ хаалсан зүгээр үг шүү. Яг харин тий яг зүгээр хаосан үг байгаад байгаа байхгүй. Тэнгүүтээ тиймэрхүү дүү тий нэгцэн энэ удаа багал санагдаж байна л та надад бол. Тэр бол бас сахилга готой асуудал байгаа даа байхгүй тий. Одоо яг бас зориг тий яг хийж эхлэх. Одоо чи тоо ингэж подкаст эхэлсэн л гэж тий аль хэдийн 22 дугаар битцсэн тий. Гэтэг чинь бол ингээд анх бодчихсны бодвол аль хэдийн ингээд гоё юм аа хийгээд явж байгаа байхгүй тийм. Тэгэхээр тэрэн шиг одоо юу гэдгийг ямиг сайн муугаараа хэлүүлээд ямар ч үсэн эхлэх тэр бол хамгийн чухал. Одоо тэрийг бол одоо комментигаас бол хамгийн гоё тодор харж болно тийм. Анх бол бүр ямар новшлуулаа тийм. Үнэхээр ичмэр өсөн шүү дээ. Тэгэхэд одоо ингээд бас нэг айтаахан юм гайгүй юм ингээд хийж эхэлж дээ тийм. Тэгэхээр энэ бол миний хувьд бол амар гоё хөвчл واخхой. Би тэр одоо юу гэдэг нь тэр цаг хугацаанд би бол хамгийн хөвгдсөн. Мог өөнийхөө хувь те. Хэцүү одоо мөнгөгүйсэн гэсэн те. Тий, тий. Одоо ингээд бол юу гэдэг нь надаас ингээд авч явах, надаас ингээд салгаад явчих юм биш واخхой. Би тэр хаач оцсон би комеди шоу хийж чадна. Би Америкт очиод нэг заалыг нэг гоё яг комеди зориулаад засч чадна те. Одоо юу гаргаж чадна, маркетинг хийж чадна, видео хийж чадна. Бид юм монтажлж чадна тий. Одоо хүмүүстэй харьцаж чадна тэр одоо юу гэдэг чинь. Одоо юу тэр чадвар бол надаас ингээд одоо явахгүй байхгүй тий. Тэгэл тэр өөрийгөө хөгжүүлсэн нь бол хамгийн том юм байгаа даа. Тэгэд яаж хөгжүүлэх вэ мэдээж алдаа гаргана тий суралцсан. Ингээд тий алдаж байна. Тэгэж л хөгжөж байгаас. Тэгэхээр яг тэрийг л нэг залуучууд маань хийгээд одоо яах вэ одоо ингээд мэдээл цуглуулаад байдаг тий подкаст сонсоол байдаг. Яг үүнд хийж байгаа юм байхгүй тий. Тэгэл яг амарч ном уншаал гэдэг үү. Тий. Тий нөө яг энэ дэр нэг юм яваад гэдэг. Ингээ хийж эхлэх гэхлээр нэг юм юу яадаг юм байна л да одоо юу гэх нэг тийм нөлөөлөх юм уу. Парала ингээд анализ хийгээлээд анализ хийж байгаа л анализ паралисис гэдэг. Тий. Анализ хийж байгаа л тэгэл нөгөө нэг ямар нэг асуудал харангууд л тэрн дээрээ гацаал паралайз болоод байдаг. Хайж байна. Энд ч өөр ингээд энэ байдал ч өөр ингээд нэг тийм нэг төрлийн комфорт зон тий тогтой бүс нөгөө талаар нэг тийм нэг навшин яг жинхэнэ төрийн тойрог байгаа байхгүй өөр ингэ гарч чадахгүй тий тэгэхээр яг хайвал бас яг мэдээж анализ хийдэг тий яг нэг тэр анализ дээр бас нэмэх нэг тийм жоохон одоо юу гэдэг зөрөгч гэх юм уу тий тэр нэг юм тийм одоо нэг янз бүрийн энтерпренеруудын номд ирсэн гэдэг үстэй эхлээд бууд тэгээ дараа нь онил гэдэг тий мэ бодод хаашаа онжин тэгээд тэрнээс баримжаа аваад ингээд юугаа зас хаад өнөөгөө зас гэдэг шиг тий. За за тэр ч яг уу зүгээр ер нь тэгээд та нар уусаал бүх хариулт ер нь тэгээд хүмүүсийн дотор байгаа шүү дээ уусч байгаа. Тэрийг л хийлтэй өгшөн тэгээд одоо яах юм тий одоо яах гээд байгаа одоо 20 он дуусчлаа одоо нөгөө нэг 20 он хэцүү байна гэдэг тэр шалтгач одоо байхгүй болсон тий 21 он байна өгшөн одоо юу хийж чадах юм тий угаасаа карантин шаачлаа угаасаа корона шаачлаа тий одоо тэгээд яг яах гээд байгаа чи яг энэ ертөндтэй дасаж амьдэрч чадах юм уу юу хийж байгаа юм тий түү бодож байгаа юм тэрийг л бид нар ч гэсэн би бол одоо тэрийг л бодож байна нэрэ гэртээ би одоо яг за одоо энэ 21 оны яаж гоё бүтэлтэй болох уу? Би ер нь юу өсөж байгаа вэ? Юу зорж байгаа вэ? Окей тий. Иймэрхүү юмнууд өсөж чинь би Монгол одоо хүмүүсийг гоё амьдруулмаар байна. Өөрөө гоё амьдрмаар байна. Урт наслмаар байна. Удаан жаргамаар байна тий. Энийг яаж одоо бүрдүүлэх вэ? Юу их вэ? Ингээл доошлуулал тэгэл гол нь үйлдэл болгоол. Хүмүүс рүү уцаар ярил л та. Би бол уцаар ярих амар дуртай. Шууд өглөө босоод за би хин энэ рүү ярих уу? Ингээл би хүчээр ингээл хүмүүс рүү ярьдаг аахгүй. Ярих юмгүй байсан ч гэсэн ингээл Яриа тэр нэг юм ийм үүсгэжтэй тэр нэг юм. Яа нэг юм байнгын контакт, актив контакт үүсгэжтэй. Тий, тэгээ төрүүлж залгана гэдэг бол бас юм бас нэг сэтгэл ш. Хүчний хувьд ингээд нэг юм тоглолтыг төрүүлээ зөгчиж байгаа байхгүй юу? Бокс төр тий. Төрүүлээ шааж байгаатай адилхан.
юу нөх шүү гэхэл ингээл ороод ир тээ. Тэгээд ингээл юм яриад за за тэр ярианаас ямар ч олигтой юм гарахгүй гэж магадгүй. 5 минут шүү дээ. Юм яриад л үртэй. Найзтайгаа ч гэдэм нь одоо нэг сайхан танилцсан танилтайгаа ч юм уу тээ. Шинэ оны минд тэгээ 20 оны төлөвлөгөө 21 оны төлөвлөгөө юу байна да? Гэхдээ яхаа тэр дунд та хоёрын нийлэх нэг ажил гарч ирж шүү дээ. Ирэх ч юм бэл үгүй ч юм бэл тээ. Тиймэрхүү байдлаар ерэн зүгээр ингээд энэ юу битгий ингээд нөхөндөө нуугтаад агараа. Тэг хүн ингээд яагаад гэт юм бэл ингээд улам ингээд шигдэл гэдэг ч юм уу тэг нэг тийм жоохон тийм байх гэдэг. Тэгэхээр тэндээсээ хүчээр өөрөө ингээд юу үсгэж одоо хөдөлгөөн үсгэх хэрэгтэй тээ. Эхлээд машин нөгөө нэг халааддаг шүү дээ. Тэр шиг халаах хэрэгтэй. Өөрийнхөө яриг халаа. Зүгээр найз руугаа эхлээд ямар ч хэрэггүй юм яриад ингээд амаа халааж агаад дараа нь яг ярих гэж байгаа хүн руугаа ярьдаг ч юм уу тийм би бас тэгдэлтэй тийм хэл хамаа халааж агаад нэг үг хэлээ зэгцэлж агаад тэгээ бодлоо ингээд бодож агаад тэгээ яг ярьдаг тэгээ тиймэрхүү уцаар ярих бас хэрэгтэй тэгээ уцаар ярих бас гоо яха зэр надаа нэг ийм жишээ сонсчихлаа би ингээд нэг ийм жишээ сонсчих сая зүгээр ингээд төсөв курсын оюутнууд Америкт одоо шинэ их сургуулийн тэнгууд яадаг вэ гэхээр одоо мэдээж нөгөө бид нар чи төсөөд шууд ажилд орох гэж байгаа шүү дээ. Том компанид орохыг хүсэн те. Тэг ялангуяа мундаг сургуулийн төсөж байгаа хүмүүс. Тэгэхээр за эсвэл ажилд орохоос надад дадлаг хин те том компани. Тэнгууд тэд нар ингээд яадаг вэ гэхээр амар эрт эхэлдэг. За нэг намар эхэлт юм байна л да. Намар эхлээл чи одоо угийн нөгөө нэг Америк чин одоо ямар нэгэн газар дадлаа хийж байгаа ч юм уу ажил орох бол нэг ямар нэгэн шатн дээр нь уцаар ирдэг. Тэр нь cold call гэж нэрлдэг. Тэгээ тэнгууд ингээд тэнгууд за эхний чи нэг намар ч юм уу те намар ингээд эхний семестр дуусаад тэр амралтаар ингээд за нэг 100 компанитай уцаар ярьлаа гэж бодлоо те. Тэнгууд чи 100 компани fuck яг үнэн хэлэхэд бүгднээр амар сандран тэнгууд те 100-ийнхаа ер нь бол одоо алинд нь ч тэнцэхгүй амар fucked up болно. Тэгтээ чи яг тэр нэг юм хавар болох ярилцсан дээр бол одоо намар ихнээс хамаагүй илүү сайжирсан. Тийм шүү дээ. Тэнгүүтээ ингээд чи 100 газартаа яриад энэ фейлж чаа шүү дээ. Тэгэл дараа нь ингээд хавар ингээд ярихад бол сом хав ер нь бол тэгдэг гэж аахгүй нэг за 50-аас 5-д нь тэнцэх магадaltaй болдог гэдэг ч юм уу. Тэгэхээр энэ ч өөрөө нэг бас яг нэг тийм прогресс агаад байгаа болохоор ер нь бол ялчгүй л хийгээл явах хэрэгтэй юм шиг байна. Тэгэл давтамж байгаа байхгүй тий. Тоо зүгээр л тооны асуудал тий. Тэд удаа зүгээр л яриад үз тий. Тийм. Одоо тэр Дональд Трампын ном нөгөө Art of the Deal гээд Art of the Deal нөө тэр ном дээр чинь зөв өдөрт доороо иж нэг 50-аас нэг 100 хүнтэй уцаар ярьдаг байсан гэж бохоо. Зүгээр л Э яа гэдэг юм те чи юу гэж байна нөгөө нэг бизнесмен ачаар байгаа те. Аа за за гээл тэгэл зүгээр нэг юм сул ярианууд хийдэг те. Тэмүүс заримдаа Дональд Трамп руу хүмүүс бас их ярьдаг. Би ингээд нэг юм юу явах гэж байгаамаа юу гэж бодож байна гээд те. За би тэрий чи бодъё гээл ингээл тэр санааг авчиж байгаа. Тэр юу хийх гэж байгааг ингээд тэр хүний харж байгаа цар хүрээ нь амар том байгаа хөөхгүй тийм маш олон хин хаана юу хийж байгааг мэдчихэж байгаа. Тэгвэл тэр донд хүн мэдээлэлтэй байгаа юм чинь яаж өөртөө ашигтай байдлаар тоглох уу гэдэг тэр гарцаа болоод ашигтай санал тавиулчих гэдэг юм тийм өөртөө ихтэй өөрийнхөө чадварыг үгүй тийм чадвартай ихтэй байдлаар ингээл гоё тоглож чадчих байгаа хөөхгүй. Тэгэхээр бид нэр аль болох хүмүүстэй гоё харилцаа холбоотой би одоо ингэ сүүлийн үед бас гоё гоё хүмүүстэй танилцж байна л да ингээл тэгээ комедигийн хаа шугамар зүгээр одоо ах хэчнэрийн шугамар тий одоо зүгээр ингээл танилцаал зүгээр ингээл яг хөө ингээд бас нэг давуу тал нь ингээд бас хүмүүс ингээд харьцангуй наваа таниад байгаа байхгүй тэгэнгүүт тэр бас нэг юм ихний алхам болчихж байгаа байхгүй юм ярьж байгаа л тэгэнгүүт тэр хүнтэй танилцаал янгод бас сонирхолтой юм хийдэг хүн ч юм уу тий тэгэхээр бас одоо иймэрхүү контент хийх олон нийтийн бас юм юутай байх бас нэг талаар амар ашигтай. Тий, нэг юм профайлтай байх бас ашигтай байгаа тоххой. Тэгээ тэрийг бас хайтагаа авч явах хэрэгтэй. Тэгэл ер нь сонирхолтой л байна л да. 21 он бол амар гоё эхэлж байна. Би бол хүлээлт өндөртэй гэх юм уу. Жилжингээ юу ч хийгээгүй хүмүүс чинь тий. За одоо нэг жоохон юм хий тий. Нэг гэрээсээ гарын нэг бие хөдөлгөе бас жоохон алаад өгье гэсэн нэг тий бас нэг өөцөн сэтгэлгээ байгаад шүү дээ. За одоо эсвэл ийм нэг зогсонгүй аж ханалаа ч юм уу. Тэгэхээр одоо нэг сэтгэлзүүн гоё юм бас юу гэдэг чинь сэтгэлгээний нэг юм шилжилт хийх боломж бидэрт олдсож байгаа байхгүй тий. За хамаг асуудлаа за 20 онгоос асуудалтай байсан тий. 20 оныг асуудалтай гэдэг үгний окей. Хамаг асуудлаа тэгвэл 20 онд үлтийчих. Тэгээ 21 онд харин юу их юм. 22 он гарахад чи юу хийж бүтээсэн байх юм гэдэг л
бодоол. За за одоо л ямар ч шалтак тооцох ирэх байхгүй те. No excuse. Тэ тийм болохоор зүгээр л юм аа хий те. Одоо юу гэдэг нь. Тийм их яг юу өөр тийм хүн үл энэ сүлийг бодож ин л та. Тэгэл гой аажим аажмаар юм аа. Яг гоо би бол илүү жоохон юм бодож нөгөө нэг юм төсөөлж яадаг хүн гэж хөгжим хөгжим сонсч байгаа жоохон. Юугаа хөгжүүлдэг те ингээд нэг юм санаагаа хөгжүүлээд ингээд нэг дотроо ингээд тэрийгээ ингэж гой тэгт энэ төсөөлөл гэдэг ч юм уу. Одоо энэ галзуурхан тэгэл ер нь өмнө хийсэн юмнуудаа ер нь бол дандаа л төсөөлж байгаа comedy club мөв те. Подкастын юу бас гэсэн төсөөлж гисэн. Тэгэл яг ер нь бол ингээд төсөөлснээ дагуу болоод байгаа байхгүй. Подкаст бол амар өсөлттэй болно. Ингээд бодчихсон жил хагасын өмнө л. Тэгэхэд бол яг л одоо бол ингээд өсөлттэй. Тэргүүлэх медиа болно угаасаа удахгүй. Зураг телевизээс баг илүү болох байх. Яг ингээд хөгжүүлээд сайн хөгжүүлээд явах юм бол яг мэдээлэлтэй ингээд явах юм бол тэгэх юм бол телевизээс илүү нөлөөлөлтэй болно. Нөлөөлөл бол одоо дэлхийд төрх хамгийн хүчтэй баг юу болч штэ. Тэ ер нь яг подкаст гэлтчихүү тийм нэг YouTube-ийн контент ч юм уу те яг энэ vlog тэгээд өөр стриминг ч юм уу ер нь аль аль талтай ялч бод нөө уламжлалт юм аа л бот зөхгөөд байна л да шинэ зүйлүүд маань. Тэгээд яг батагаас бас асуумаар юм ер нь блэгээс бас ер нь асууя. Яг за одоо мэдээж подкастаас гадна одоо өөр яг ямар шинэ төрлийн контент бас ирээдүйд үнэхээр алхаар санагдчихэ. Тэгвэл VR юм уу? Тоглоом. Тоглоом Монголын. VR одоо үстэрэг гэхдээ яг хөө бүр огт цоо шин гэвэл бас сайн мэдгүй л. Гэхдээ яг хөө цоо шинч байх зүгээр одоо юу гэдэг яг нэг тийм одоо яг ялчны тийм үнэхээр wave үсэхээр гэх юм үсэх юм. Виртуал мэдрэмж. Одоо магадгүй л энэ гэхдээ нөө нэг юугаар одоо шинэ тэр сүулт чинь нөгөө виртуалаар одоо барь тэр нөгөө Fortnite дотор тоглолт үзэж болохоор болсон юм шүү те. Тийм байх те. Тэр бодлол тэр бол бас айгүй нэлээд сонирхолтой тийм юу бол бас байх аа. Нөгөө хин Travis Scott тоглолт байсан шүү те. Travis Scott чинь Fortnite дотор тоглолттой гэсэн. Надад бол яг юу улам ингэдэг нөгөө нарисад явах их ингэдэг тийм детал одоо яг хүн болгохны сонирхлын тийм ниш болоод оо. Тийм улам ингэдэг сонирхлууд нарисад яг хүн юу өсөж байгаа яг ингээл тэр ангилал нь улам ингээл гүнзгий хөгжсөн байдаг юм. Тий. Яг нэг өргөн дэлгэр юм одоо нөгөө нэг телевиз гэдэг шиг те. Тийм энтертайнментаас илүү бүр нарисад явах. Жижиг жижиг тус тустай. Гейминг одоо тэр сүулт ASMR те. Сүулт ч юм уу те. ASMR. Тэс одоо юу гэдэг юм ингээл янз бүрийн бүр төрөл бүрийн юм шүү дээ. Тийм. Тэгэхээр яг тэр болгоно руугаа ингээд илүү детальчлаад тэр бол одоо нэг тэр сонирхлын группүүдэд илүү ингээд яг ингээд хүмүүс ингээд ягаад аваад эхлэх байх барай тэр одоо юу гэдэг контент бүтээгчд нь тэгээд яг аа шин төрлийн медианууд бас их хөгжиж байна. Одоо чинь аудио медиа бол хөгжиж байгаа юм шиг санагдаад байгаа. Одоо энэ Discord-ыг би бас их сонирхоод Discord-ыг сонин сервер үүсгэж аудио сервер үүсгэдэг. Зорн зэрэгтэй. Нэг өрөө үүсгэждэг. Тэгээд одоо тэднийгээ бүгдгийн чимээг болгож байгаа өөртөө подкаст шиг лайв ярьж болно. Аа эсвэл одоо тийч сургалт мургалт зохион байгуулж болно. Тоглоом тоглож байгаа. Ер нь бол илүү тоглоомын гэж ихсэн шүү дээ платформ нь. Тэгснээ сүүл рүүгээ болохоор одоо юм зүр инфлюенсер ороод инфлюенсерүүд ороод ирж байгаа байхгүй тийм. Тэгжэл шүү дээ. Харилцаа болно. Бадрал подкаст гэдэг лөө. Тий. Тий, бадрал чам баяраас хийж байгаа. А Discord-оор юм уу те? Discord-ээр лайв яваад дараа нь подкаст контент болгож гаргаж байгаа. Тэнгүүт бас юм яг тэр мөчт нь ингэж сонсох. Одоо чи бидний яриаг яг одоо Discord-ээр шууд цацаад ингэж байж байгаатай адилхан байхгүй. Тэгэд асуултууд авч мөвдөг ч юм уу те? Аудио контент бас их юу болох байх гэж бодож байна. Ер нь одоо ингэ хараад тахт ингэж Instagram дээр бас ингэж сурталчилгаа нь явж идэг те. Одоо нэг унтуулдаг аппликейшнууд. Одоо mindful юу гэж тийм ш нэрээ. Нэг юм бясалгалын чимшигтэй нэг тийм аппликейшнууд. Тийм. Хүн унтахтай хүртэл контент сонсдог болсон байгаа юм байна.
На би яг тийм болсон байхгүй. Би яг тийм болсон. Би бас тийм болсон гэж байна. Подкаст энэ төр сонсож байгаа унтдаг болчиход байгаа юм. Тийм подкаст ч юм уу. Эсвэл нэг аудио бүк ч юм уу тий. Эсвэл нэг релаксинг саунд ч юм уу. Би зөв машины уралдаа сонсож байна шүү дээ. Хэ? Энэ тий. Би ямар шин нэг юм сонсож байна. Гүүгээ энэ нэг үн ингээд яг хүн хүн амт ярдггүй зүгээр л юм хоосон юм чанд юу болохоор. Тийм би бас 100 хэлж яхад юу сонсож байсан. Энэ борооны чим ямар сонсож байсан. Дараа нь юу сонсож байсан. Ано клавиатура одоо keyboard клавиатура ай информатика шатчтай тэрний юу америк сонсдог гэсэн ихэд авах та юу сонсож байгаа юм над чин яг хөө тэгэл сонсох юу гас жоо сайжруулмаар л байгаа ер нь подкастууд л илүү сонсдог л та ер нь унтах юм гэхдээ энэ бас аюу буруу юм шиг хүн амарч чаддаг уу тий би болж бас жоо буруу гэж бодод байгаа яг нэг амар зөвлөхгүй ер нь бол Одоо ингээд Bluetooth чихвч ч юм уу те. Эсвэл ингээд чихвч ин чихэнд байнг байна гэдэг чинь. Дараа бас те. Буруу юм шиг санагдаад байна л да. Дараа нь ямар ч одоо юу ахын те. Одоо дараа нь сонсгол муутай болдог ч юм уу. Наазах юм. Өөр ямар ч асуудал байхын тиймстэй. Энд чинь бас Bluetooth дээр холбогдчих юм. Энд чинь радио үйлчлэл ингээд явж байгаа учраас тархинд яаж нөлөөлөх нь мэдэхгүй. Тийм учраас бол нэг зөвлөхгүй байна. Гэхдээ хүнд өдөр тутмын зүгээр ингээд YouTube дээр жишээ нь онгоцны кабины чимээ гэдэг нь байж байгаа хөөх. Бүтэн цаг ингээд жоохон байж байгаа л дүм дүм гэдэг л сэт бэлд цаа ингээд. Үгүй яг ингээд онгоцны кабин дотор ингээд нисэж байгаа юм шиг. Тиймэрхүү юм сонсох бас ингээд надад юм сонирхолтой санагдаж байгаа хөөх. Бүр бүх төрлийн юм аудио контентууд ингээд байдаг болж байна. Удахгүй одоо яг гэдэг аудио одоо порно ч гэдэг юм уу те. Тэг юу гэх юм ингээл хөгжөөл явах байх л та. Тэр бид нар бас яг манай одоо подкаст солишн гэдэг байгаа энэ бид нар энүүгээр зүгээр яг Монголын аудио энэ сонсдог энэ агуулгын санг баяжуулах хөсөлтэй байхгүй. Янз бүр сан үүсгэх ирээдүйд эн чинь түүх болно. Энийг хаа нэгтээ бичиж үлдээх юм те. Тэнгүүт одоо 100 жилийн өмнө хүмүүс юу ярьж ирсэн юм. Аа эдрэгээ тийм залуу байсан юм те. Тэг юу гэх юм бата архив л сүмшдэг тав гэдэг ийм подкаст байсан юм байна гэл. Бидний үр хойч сонсоол миний одоо буурай уу штэ ч гэдэг юм уу те. Ингээд сонсоход бас их сонирхолтой байхгүй юу? 20 хэдэн настай залуу багтаа ч гэдэг юм уу те. Тэр үднээсээ ер нь бас ийм сан хөмөрг одоо ийм дурсамж үлдээж ийн гэдэг тэр утгаараа бас ач холбогдолтой болов гэж бодож байгаа. Дээрээс нь монгол хэлээр бас сонсох юмтай байна. Дэлхийн хаанаас ч нэг хүн заа гэж монгол хэл юуг сонсохтой бол ингээ хайхад баялаг сан байждаг тийм яг монгол хэлийг сураад ингэ сонсох юм бол бас баялаг юу байждаг одоо англи дуунууд хэзээч дуустдаггүй шиг тийм англи хэлийг сурчих юм бол ингэ дуунууд маш их байдаг шиг тэрэн шиг одоо юу гэдэг кинонууд байдаг шиг тийм юу бас үүсгэж явах хэвээр энэ бол бидний бас нэг юм соёлын дарахлаа тийм гэдэг утгаараа бас боддгийн тэгээд яг зөв гоё л та ярилцах өөрөө гоё тийм ер нь ярилцах байх Тэгээд ярилцахгүй ярилцахаар бас хүнээс арай л хамаагүй хурдан юм сурч авдаг шиг санагдсан. Тэгээд зөвхөн ингэ яриад өнгөрөх биш тэгээд тэндээс ямар нэгэн бичээд үлдээгээс гадна нөгөө ярьж байгаа хүндээ өөрсдөө нэг дараа нь бас нэг үлдэхэр юм гарч байгаа байхгүй юу? Ямар нэгэн одоо шин санаа ч юм уу эсвэл ямар нэгэн тийм гоё сэтэл ч юм уу ямар нэгэн тийм одоо урам зориг ч юм уу те. Тэгээд сонсож байгаа хүмүүстэй ч гэсэн ижилхэн. Тэгээд тэр талаараа л амар тийм ой гэх юм. Ой санаа чинь л та. Тэгээ иймэрхүү юмнуудыг гоё бүтээж явах хэрэгтэй. Аа тэ яг зорилгоо ихтэй тодорхой болох хэрэгтэй л дээ. Яг яагаад бүтээгээд байгаа юм те. Ямар нэгэн зорилгогүй зүгээр ингээд яа бол бас цагийн гарц ч юм шиг. Аа. Стрессний нэмэр ч юм шиг те. Тэгэхээр яг зорилготой байх хэрэгтэй гэж бодож байна. Яагаад тийм хийгээд байгаа юм те. Юу н ягаад амтраад байгаа юм гэдэг шиг л юм гол асуултаа бодоол тэгэл хамгийн гол асуулт юу н яг л ягаад амтраад байгаа юм шүү тээ тий тэгэл бодоод үзэхээр нөө юу үтсэн юм ч гэж сайн нөө Сөүл гээд Pixar-ын шинэ өглөөцсөн үү тий тэр бас айгүй гоё хөөрхтэйсэн би бас их юмсэн тэрийг би өчтөр үтсэн аа битэс байл дээр агшаа хүмүүс үзэгөө юм
Гэтэл үстэн л дээ яг хүмүүс сонсож байгаа юм шиг. Бас болохгүй зүр сэтгэлэл гэсэн. Зүр ер нь л айгүй гоё тэгээд яг надаа нэг юм таалагдсан. Pixar-ын одоо нэг хим маягч юм уу? Тэрнээс арай өөр сонигдсан зарим зүмээр. Тэгээд төгсгөл нь ч юм уу те. Нэг тэр нэг зарим twist нь ч юм уу. Тэр өөрөө амар гоё сонигдсан юм л. Найруулгач юм. Тэгээ бас амьдралын талаар амар гоё тийм сургамжтай те. Тийм, тэгээ би зүгээр яг тэрийг ингээд бодоод за юу гэдэг энэ зохиолыг бичдэг хүмүүс бол зүгээр л нэг тийм бас айгүй амар гүн бодолтой ч юм уу те. Айгүй их олон талаас нь судалж ингэж нэг яаж юмыг нэг тийм зүгээр энгийн биш, энгийн юмыг одоо айгүй хайлайт хийж ой харуулж чадах уу гэдэгт л амар сайн боддог хүмүүс байдаг байхгүй. Тэгээ нэр нь Soul те. Тийм, нэг амар сүртэй байхгүй энгийн. Тэгэл зүгээр. Тэгэхээр сүнслэг юм нэг оршихо тий. Яг амьдралын энгийн зүйлүүдээс ингэж таашаал авдаг тий. Зүгээр амьд байгаада баярлдаг. Тэр юмыг бас айгүй гоёор харуулсан юм шиг. Одоо хүн ингээл за би тийм л амжилттай болчих юм бол би аз жаргалтай болно. Би мөнгөтэй болчих юм бол аз жаргалтай болно гэд ингэ шалгуур тавиад байдаг тий. Гэтэл яг тэр тэгэж одоо голж байгаа тэр цаг хорон мөч бүрэн яг амьдралын нь юу урсчил байгаа байхгүй тий цаг хугацаанд өхөл рүү улам ойрчжил байгаа. Тэгэхэд яагаад тэр цаг хугацаагаа үн цэнгүү гэж одоо зөвхөн амжилтанд хүрэх тэр нэг хоромхон мөчийг л үнэлээд байгаа тий. Тэр бас айгүй гүнзгий юм бодолсон шүү. Тань тэгсэн яг нэг одоо процесс болгоно тий үе шат болгоно ингээд нэг тий ямар ч цаг амжчих болно. Хаяа нэг зүрхж байгаагаа мэдэрч юм уу тий. Зүгээр алхаж байгаа гоё нарны ингээд туяаг харж байгаа тий нар тусч байгаа тэр болгон ч нэг одоо юу гэдэг юм би бас хаяа нэг ядгч та нар тэгдэг бас ингээд нэг юм ялангуяа би одоо дасгал насгал хийж байгаа та ингээд жоохон хэцүү болоод ингээд нэг жоохон бууж өгмөр ч юм уу тий тиймэрхүү нэг юм ядгчтай би жоохон ядраад ингээд яг тэнгүүт яг одоо ингээд нас орсон хүмүүсийг боддог байхгүй би. Аа. Өгцөн байгаа хүмүүсийг те. Тэр хүн яг миний зүгээр энэ өвдөлтийг мэдрэхин тул зүгээр амьдрахыг ингээ хүснэ гэж боддоо гэ те. Аа. Тэ энэ өвдөлт хүртэл тэр хүнд амар үнцэнтэй байхгүй. Чиг амьд байгааг нь мэдрүүлсэн шүү дээ. Тийм. Гэтэл би яагаад энийг үгүй хатаад байгаа энэ өвдөлтийг ингээ болиосоо гэж боддог байгаа. Би энийг харин ч бүр ингээ мэдрээд тасхлын тэр ингээ нэг юм өвдөлтийг ингээ бүр ингээ таашаагаад гэх юм уу те. Энэ хүртэл энэ л одоо би одоо л амьд байна ч гэдэг юм яг тэр үед одоо нэг тиймэрхүү юмнууд ингээд бодоод юу гэдэг юм бэ одоо залуугаараа нас орсон хүмүүс ч гэдэг юм те одоо тиймэрхүү хүмүүс яг одоо миний оронд байсан бол яг ингээд яг энийг л хийх байсан те яг одоо юу гэдэг юм бэ энийг мэдрэхийн тулд тэр хүн юугаа ч өхөөс боцохгүй байх байсан те гэтэл тэр хүн одоо аль хэдийн өгцөн те тэр одоо ингээд гэтэл би амьд байна тэгэхэд би өөрийгөө ингээд та яг тийм дээ хөгжүүлэхтэй энэ заваах бол юу ч харин ч одоо яг тийм дээ тийм өвдөлтөөс зохтахгүйгээр улам тэрийгэ ингэж мэдэрч яах тийм үгүй юм байна тийм за дашчих шүү аа агаа соо And I'm super bad. James Brown Soul гэсэн чиг тэр нь санагдчихлаа гэж байна. За тэгэд нэг иймэрхүү гоё ярилцлаа. Хөргөн сэдвэр ярилцлаа шүү дээ. Тэглээ энэ бас 2 цаг ярилцсан байна. Айгүй гоё хэрэгтэй сэдвэр л ярилцлаа гэж чинь би бол. Аа. Бид нар чинь нёоны хаяа яах вэ? Зүгээр л тийм маадч л болчихсон. Зүгээр л амар тийм нэг нэх хүн сонсоод нэг хэрэгтэй ч зүгээр айгүй хөнхөн юм ярьдаг. Тэгээд өнөөдрийг бол бас тэднэрээс арай өөр дугаарлаа. Миний ардлаар. Гэтэ айгүй гоё надад бол сонсоход ярилцход ч гэсэн айгүй өгөөчтэй санагдлаа. Тэгээд. Тий. Би бас тэгээд залуусаага зүгээр яг тиймэрхүү юу одоо тийм ямар ч салбарт байсан ч гэсэн тэр нэг үндэсний амбиц гэдэг шүү дээ тийм
Монгол хүн ямиг хийх гар хүрхээрээ ямар болгох юм бэ? Гой болгохдаг тий. Тэгэхдээ тэр нэг үнцэн нэмдэг одоо бусдаас илүү хийж чаддаг, илүү ухаантай байдаг гэдэг ч юм уу одоо нэг тийм гой ухаалаг брэнд тий. Одоо Монгол гэдэг тэр нэг юм дүр төрх нэг хүн Монгол хүн гэдэг тэр имиж одоо болтроноор ярих юм бол тэр болтроныг бид нар угсрах хэрэгтэй байгаа даа байхгүй. Тэгэхээр тэр талаас нь бодосоо тэгээд нөгөө нэг юм хоорондын нэг юм амбиц шаагаад байдаг шүү дээ. Нэг байгууллага дотор ч юм уу эсвэл одоо ингээл улс дотроо тий. Тийм маа одоо ер нь жоохон хоошин тавиад дэлхийд бол ганцаараа гарахд бол жижигдэн тий. Тэгэхээр одоо юу гэдэг аль болох эвлэлт нь нэгдэх талаас нь тийм ингээ яваасаа ер нь нэгтмэл байж ч тэгээ явна. Тэгээд энэ дээр бол би ямар нэг нийгмийн юм бол их яриаг зүгээр яхаа үзэл санааны хувь зүгээр ер нь бүгдээрээ ийм юу нэг зоригтой алсын хараатай ер нь сайн сайхныг л ер нь бэлэгддэг өстэй монголчууд ч тийм. Тийм чинь ирээдүгөө бас юм сайхнаар хараасаа тэгээд хамтдаа тгийш харцгаая. Тхиим бол одоо бидний амьд ирээдүг бас юм сайхан гэрэл хийгээтэй болох гэдэг шүү дээ тий. Тэгээд энд бид нар ч гэсэн одооноос яг төлөвлөлөд ингээд ажиллах явах юм бол бас тэнцэнэ бас орон зай ажиллах тий. Ашиг орлоготой авах, баян болох тий юу гэдэг юм. Тийм боломжууд байгаа гэж яг оны ихний одоо нэг хэдэн өдрөд байгаа болохоор бас нэг жоохон тиймэрхүү юм алсын хараага бас нэг гоё тодорхойлчихвэл тий залуучууд тэгчүүл бас их зүгээр юм болов гэж бодож जैन. Тэгээд ирээдүйд тэгээ зөндөө гоё хамтарч ажиллах юмнууд гарна те залуу хүмүүст бол тийм ч одооноос гоё зүгээр нэг ашиг сонирхлоороо биш Монгол улсынхаа төлөө гэдэг юмар нэгдээсэ те тхиим бол дээр дөрөө ороод их юм байхгүй байхгүй гэдэг те чи миний дээр гарчлаа гэсэн байхгүй нэгдсэн багийн ажиллагаа гэдэг юм чин одоо тэр нэг Джон Кеннеди илүү яг нэг NASA дээр очиод та нэг айлчлал хийгээд тэ NASA-гаар ингэ зочлоод тгээй байж байгаад нэг шал арчижсэн зөвлөгч хүнээс нь асуугаад та юу хийж байгаа вэ гэсэн чи би хүн төрлөختний сансарлт оо саран дээр гаргахад би тусалж гин гэж хэлсэн байхгүй шал арчижсэн хүн. Тэгэхээр тэр хүн бол тэр жижиг үйлчлэгчтэй тэр жижиг гэж бодож байгаа ч гэсэн тэр үйл ажиллагааг явахад тэр хүн туслаад өөрийнхөө үүргээ гүйцэтгэж явж байгаа болохоор тэр утгаараа зөвөр яг тийм юу байхгүй алсын хараа бүгд тэрэ тодорхойлё та бүхэн бас яг би уриалж чинь те ингээд одоо бас яг 21 оныхоо төлөвлөгөөг бас гоё те боловсруулад ингээд бүгдээ цаасан дээр буулгаад мөрөөдлөө бичээд тэр бол маш бүр мөрөөдлөө бичих бол баг ич хэд гэж би боддог. Цаасан дээр буулгах яг бодож байгаад яг юу хүсэж байгаа тэр мөрөөдлийн амьдрал тэр юм ингээд бичих бол үнэхээр хүчрэх тийм тал тухамсарт нь суудаг те хүчрэх гэж боддог. Тэгэхээр тэрийг хийгэрээ тэр одоо бараг зан үйл маягийн тийм иж тийм юм шаагаад байгаа хгүй. За шаагаад гэдэг үг их ашиглачлаа уучлаарай. Тэгээд гэхдээ яг тиймэрхүү юм хийгэрээ. Тэгээд тийм тэгэл болоод та одоо өөр яах вэ тэгэл. Гуусаа энэ жил одоо ерөнхийлөгчийн сонгуул болно. Маш их ус төрчих واخ. Тэгээд залуучууд маань бас за яг мэдээ сонголтоо хийх ёстой те хийгэрээ. Уриалж гин. Тэгтээ ихтэй бас нэг юм шалгуур нь те одоо яг хим попрод энэ худлаа одоо попролоос одоо залхмаар байна шүү дээ бид нар те болилт одоо нэг худлаа нэг юм цэжээд хилцсэн ч гэдэг юм уу яг үндэ ингээд яг ажил дээрээ бол нэг худлаа гаруудыг сонгохгүй те яг за дургу байсан хүн хов энэ таалагдахгүй байсан ч гэсэн зөрөгтэй ингээд ажил хэрэгийг гүцэтгдэг тийм хүмүүсүүдийг сонгоё тэгээ бас нэг юм ард түмнийг бас гоё нэгдүүлж чадж байгаа юм. Ерхийлэгч гэдэг нь ард түмний эв нэгдлийн бэлгэдэл гэдэг байгаа шүү дээ. Тэгэхээр яг тэр хүнээ бас бодцсонгорой. Тэгээд ардчлсан энэ систем гэдэг чинь бол бидний хамгийн том бас одоо үнэт зүйлсийн нэг учраас энийг бас бид нэр хадгалах хэрэгтэй тийм үг хэлэх хэрэгчлөөтэй. Одоо чинь дата центрүүд гэж сая ярьсан шүү дээ. Тэгэхэд ягаад Америк дата центрийг Оросд байгуулахгүй юм тийм? Ягаад Хятадд байгуулахгүй юм гэдэг юм. Тэгэхээр бас Монгол бол бас гой сонголт болж гарч ирж байгаа хөөх тий. Гурав дахь хөршийн бодлоготой. Америкт бол стратегийн түншүүд басан шүү дээ монголчууд. Тий шүү. Гэдэг чи юу гэсэн үг лээ тий. Тэгэхээр бид нар бол бас их юу гэх юм бэ? Их тийм одоо өөрсдөө нэг хязгаарлаад авах хэрэггүй л байна гэж бодож байна. Тий тэгээд 21 онда бүгдээ тий.
хүссэн юмаа хийгэрээ те. Тийм тэгээ эрүүл их сайхан байцсан юм байна гэж ерөөж байна. Ха за баярлаа. Баярлаа. Тэгээд манай подкастыг урилга явж хүрэлцэж ирсэнд. Тэгэд энэ удаагийн дугаар бол айгу тийм миний бодлоор хүмүүс урам зориг өгөх те тийм бас мотивац болох дугаар шиг санагдлаа. Яг оны ихэнд олж байгаа ороож тэр сайгу тийм гой дугаар боллоо. Тэгээд баярлалаа. Тэгээд за урьж оролцоосноо тааштай байлаа. Тийм. А тэгээд зүгээр яг нэлээд илчгээд бит хоёр нөгөө нэг яг өөрсдөө нөгөө үтсэн болохоор мэдээд байна л та. Бит хоёр нөгөө амдаар үтсэн. А тусгай үргэнэслэг кант тэ. А тийм. Тэр тоглолтыг бит хоёр нөгөө нэг одоо нэг ад тараад гэх юм уу ч гэж. Тэ айгүй гой гой газраас тэгээд үтсэн л та. Тэр бол үнэхээр үтсэндээ мөнгөний төлөө үтсэн байсан ч гэсэн нэр харамсахааргүй гой тоглолт болсон. Контент болохоосаа. Тэгээд тийм болохоор тэрийг бас үзээрэй. Гимээрэй тэ. Тэгээ Univision дээр байгаа, Look TV дээр байгаа, Didish сүлжээ. Тэр энэ видео сангуудад нь байж байгаа шүү. Тэгээд яг энэ хөл 20-ны үед бас юм гоё хөгжилтэй, тэ, контент үзмээр байвал манайхыг сонгороо тусгай өргөн хэслэг. Тэ, тэгээд энэ маань бол яг одоо бид бүхний ажил үйлсийг бас дэмжиж байгаа шүү. Манай комеди болоо бас зогссон байгаа та бүхэн мэдж байгаа, тэ. Тэгэхээр энэ цаг үед бас дэмжиэд ингээд зөвхөн дэмжгээс гадна энэ чинь хандив биш шүү дээ. Бид нар та нарт бас инээд бэлдсэн. Тийм шүү дээ. Тийм. Ер нь бол дэмжгээс илүү өөртөө гоё юм авч байгаа л гэж бодчихлаа. Тэгээд гоё ингээд тарилцсан гоё дэмжилцээ бид нэг байгаа тийм. Баярлаа. Аа тэгээд цаашдаа бас гоё гоё юмнууд бас ингээд хийгээд явах хаа. Тэгээд та бүхэнд ч ихсэн амжилт хүсье. Тийм. Энэ сэтг тавгийнхандаа бас баярлаа. Баярлаа. За баяртай. За баяртай. За баяртай гэж хэлэх.